За 9 цаг болжээ. Бурхан байрлалаа эзлээд тэнгэр элчүүд хийх ёстой зүйлээ тушаалаа хүлээгээд сууж байна. Та өөрийнхөө суудлын дээр суусан уу? Дулаахан ч гэсэн бас боломжийн суудлын дээр суусан байна. Гадаа биш, шуурганд биш, хааж биш үлээ. За, өглөө би зарлал хэлэхгүйгээр өнөөдөр цуглаа эхлүүлэх боломж авч байна. 2017 онд дуусахад маш бага хугацаа үлдсэн байгаа. Тэгээд бурхан өөрийнхөө хийх ёстой зүйлүүдийг хийж тэр дуусгаж байна. Харин яг түүнтэй хамтрагчдэр хамт дуусгах хэрэгтэй цаг үе рүүгээ та бид шилжижээ. Би таныг үнэхээр эрүүл ухаантай юмсуудыг бодож зэгцэлж чаддаг тийм оюун ухаантай болоосоо гэж үнэхээр хүсэж байгаа. Бурхан тийм зүйлийг хүсэж байна. Тийм хөвгүүд охтуудыг тэр өөрөө ирж хайж байна. Юмсуудыг зэгцэлж юм өгөгдөхөд авсан юмыг үрдүүлж чаддаг нэг нь түүнд хэрэгтэй байна гэсэн үг. Түүнээс авсан юм авангуудаа тэрийг нь яахаа мэдэхгүй байгаа тэр нэг юм бол тэнд үнэхээр хэрэггүй байна гэсэн үг. Тийм л учраас 2017 онд таны амьдрал дээр юу явагдах ёстой юм бэ гэхээр Бурхан өөрийнхөө тогтоосон буюу тэр өөрөө засаглалынхаа зүйлийг тэр өөрөө тогтоод тавих жил байхгүй. Зарим нэг хүмүүс өөрсдөө тогтооход зүтгээд би танд хэлье. Та өөрөө юмыг тогтоож, бий болгож өөрийнхөө юм хийнэс ойлголт хизээч байхгүй. Та өөрөө ингэж битгий баллаарай. Яг л нэг хүн надад тэгж ярьсан. Пастор би тийм ажлаа ингэж зохицуулаа, гэр бүлээ ингэж зохицуулаа, янзлаад 2017 онд би хуучин бүх юм хаяад тэгээд 18 онд би үнэхээр юр бусын орно гэж. Та яг тэгж хэлж байхдаа хүртлээ аль өнгөрийн өөрийнхөө хайрладаг, найддаг, өөрийнхөө гэсэн зүйлийг аль өнгөрийн алдсан байгаа байхгүй. Тиймээс бид нар Бурхан өөрийнхөө юмыг засаглаад тогтоож, байршуулад 2018 ирж байгаа он жилүүдэд таныг хаана байх ёстой газарт нь тавьж байхад бид өөрсдийнхөө байрлалаа зогсож, өөрсдөө хийх ёстой зүйлийг хийж эхлэх юм бол бидэд аюу хэцүү байх болно гэсэн. Үүнд юу аюу чухал хэрэгтэй юм бэ гэхээр бидэнд миний бодож байгаагаар биднэрт үнэхээр үг хэрэгтэй байна. Би хамтдаа залбирдаг хүмүүстэйгээ хэлсэн байгаа. 2 өдөр бид нар залбирч байгаа, бид нар үг уншиж байгаа, бид нар үгтэй ноцолдё гэж үзсэн. Яагаад гэвэл хүүхэд хизээ илүү сан шаажирд юм бэ гэж би олон удаа бодож ирсэн байхгүй. Би хүүхдийнхээ гэрийн даалгаврыг яаж хийлгдэг байд юм бэлээ гэж. Тэгэхээр хүүхэд гэрийн даалгавар хийх тусмаа өөрөө тэр хичээлдээ тэр бүх зүйлдээ сайн болдгийм байна л. А гэтэл хүүхэд өөрөө гэрийн даалгавар яаж хийх юусоо мэддэггүй. Багш юм хийгсэн дор хийдэг, түүнээс бусдын нь юусоо хийдэггүй юм байна. Яг л багш хийгээгүй, даалгавар өгөөгүй. Багш энийг бол хийгсэн, энийг хийгээ. Харин Бурханы ч хувьд өдөр болгон таныг бэлэн байгаас гэдэр хүсдэг байхгүй. Өдөр болгон танд даалгавар өгсөн байдгаа гэсэн. Тэр утгаараа би хүүхдүүд юу ч хэлсэн мөгөл та нар маргаашгаа хийх хичээлийг гаргаж ирээд багш өгсөн өгөөгүй өмнө нь ямар л хичээл хийсэн байна түүнийг унш. Нэг удаа унш, 2 удаа унш. Зүгээр багш юу заасныг унш, сонс, хүлээж ав. Тэрийг оюун бодолтой тогтоо. Энэ бол даалгавар юм аа гэсэн. Үн шиг би танд хэлье. Та зөвхөн бүтэн сайн өдөр энд 2 цаг залбирдаг, магтдаг, хүндэлдэг байдгаараа та ирж байгаа он жилүүд өнгөрнөөс ойлголт ерөөсөө байхгүй болчиход байгаа. Та ерөөсөө тэр ирж байгаа он жилүүд чинь амархан байхгүй байна. Улам хэцүү байх болно. Улам яшигтай төвөгтэй байх болно. Юмсууд улам нарийсах болно. Яагаад гэвэл дайсан ялагдахынхаа өмнө өөрийнхөө хамгийн эцсийн аргуудыг хийх болно. Тэр бүр Библиэр юу хэлсэн бэ гэвэл тэр бүр Есүс Христ адилхан зүйлсүүдийг тэр хийх болно гэж хэлсэн. Бид тэр дотроос ялгаж чаддаг байх ёстой байхгүй. Дайсны ажиллаж байгаа, дайсны миний амьдрал руу орж ирэх гэж байгаа ажиллаж байгаа тэр зүйлсээр бид нар ямар ч анхаарал, ямар ч төвлөрөл тавих, ямар ч боломжгүйгээр бид нар бэлтгэгдсэн байх ёстой. Тиймийн тулд сүм энэ үндэстэнд өгөгддөг байна. Тэгэхээр би та нарыг юунд уриалгах гэж байна гэвэл битгий зүгээр юм сайхан байна, юм болж ийн гэж битгий яв. Эсвэл юм болохгүй байна, энд гацаа байна, тэмд гацаа байна гэж битгий яв. Харин би танд хэлье, та өөрийн эцэг бурхныхоо өмнө очиж суух цаг чи ирсэн.
Юм болж байгаа юм бол та болж байгаагаар суу. Юм болохгүй байгаа бол болохгүй байгаагаараа суу. Ирж хай. Тэгээд ол 17 онд та яадаг ч гэсэн Бурхан таныг байшуул тавьсан газар та зогссон байх ёстой. Тэгжээс та ирж байгаа 18, 19, 20 онуудад амьдралд юу болох бүх зүйлийг та өөртөө авах болно гэсэн. Яг л Бурханы тавьсан газар тэр өөрөө тавьсан юм бол тэр бүх заавар, тогтоол бүх зүйлийг танд өгөөд тэгээд тэр тавих болно гэсэн. Түүнээс тэр зүгээр нэг гаргаж тавьчаад за би чамайг тавьсан одоо чи өөрөө мэдээ гэж хэлж авахгүй те яг адилхан гэсэн. Нэгэсэндээ бид нар юу илүү бодсон Бурхан л хийх гэж олон удаа сууж ирсэн байна. Энэ нь бидний хуучин амьдрал дээр байсан шиг нөгөө л шашиндаг зүйлсүүдээ гэсэн. Бид нар ламд бүхнийг даатгадаг байсан. Лам миний амьдралын төлөө номыг уншдаг, лам миний амьдралын төлөө тэр аян замын өрөөдөө уншдаг, лам миний амьдралын төлөө заслаа хийдэг, лам миний амьдралын төлөө нөгөө тулаанаа хийдэг, лам миний амьдралын төлөө бүх зүйлийг хийж би юу ч хийдэггүй байсан. Би юу ч боддоггүй байсан. Надад хамаагүй л үздэг байсан. Би танд хэлье. Ийм үзлээс одоо салах болжээ. Бид цуглаанд орж ирчихэд би юу ч хийхгүй юм байна. Яг л Бурхан өөрөө юмаа хийх юм байна. Би өөрөө юм хийвэл болохгүй бол Бурхан л юмаа хийх юм байна гэж би зогссон гэсэн. Харин би танд хэлье. Тэр амьд учраас тэр тантай хамт өөрийнхөө ажлыг цуг хийх болно гэсэн. Тэр өөрийнхөө төлөвлөсөн, өөрийнхөө бүр тогтоосон он жилүүдэд тэр өөрийнхөө ажлыг хийхэд тэр бэлэн болжээ. Ийм л учраас бид түүний дуу хоолойг сонсч чаддаг, түүний үгийн дагуу амьдрч чаддаг, түүний хэлж байгаа тушаал, түүний хэлж байгаа тогтоолын дагуу би өөрийнхөө амьдралыг зохицуулж та шилжих болжээ. Тэгвэл учраас Бурхан таныг хаан тавьсан, таныг хэн болгосон, хэн байхаар чинь хэн байсныг одоо хэн болгож тавьсан гэдгийг та өөрөө мэдэх хэрэгтэй болж байна. Энэ нь зөвхөн та тийм ээ би Бурханы хүү би бол аврагдсан, би Есүс Христ итгэдэг гэдэг хэдхэн үгэн дотор амьдрдаг амьдрал биш болжээ. Энэ өөрчлөгдөж. Энэ Бурханы сүнсний дагуу хийгддэг ажил болсон байна гэсэн. Тэвч учраас Бурхан эцсийн цагуудад юу хийх гэж байгааг бол тэр өөрийнхөө төлөвлөснийхаа дагуу бүх зүйлүүдийг хийх болно гэсэн. Тэгэхэд өөрийн гэсэн болгоныг босгож ирэх цаг байна гэсэн. Тэр өөрийгөө зөвхөн танд би чиний Бурхан эзэнчин байна гэж харуулгаас илүүгээр таны эсрэг зогсдог бүх зүйл тэр би бол үүнийг хамгаалдаг юмаа гэдгийг харуулах цаг руугаа шилжсэн байна гэсэн. Хүчин юр босын биш гэж юу? Зүгээр танд би чиний Бурханчин байна, би чамайг хамгаалдаг юмаа, би чиний төлөө зогсдог юмаа гэж өөрийгөө нээж харуулгаас илүүгээр тэр таны эсрэг зогсдог үг нэг бүрт таны эсрэг босч ирсэн бүх хан хэрмүүдэд таны эсрэг зогсож орж байгаа бүхэл зүйлсүүдийн эсрэг тэр өөрөө гарч зогсоод би үүнтэй хамт байдаг юмаа гэдгээ илэрхийлэх цаг руугаа шилжиж байна гэсэн. Энийг та бид нар ойлгохгүйгээр зүгээр л яг шилжих гэж болохгүй байхгүй. Та бид нар олон удаа нэг Есүс Христос цовдлогд нас хахад хөшиг урагцсан тухай бид маш олон удаа мэддэг. Тэр зүгээр нэг хөшиг байгаагүй байхгүй юу? Тэр зүгээр нэг хаалт байгаагүй байхгүй юу? Тэр хөшигний тухай би бас нэг хичээлдээ үзэж байгаа тэр хөшиг ямар ч ойдлгүй тийм зүйл байсан гэж байдаг. Тэр хөшиг хизээч зүв зүгээр байж байгаа урагт ямар ч боломжгүй нэг тийм зүйл байсан гэж маш удаан зүйл байсан. Тэгвэл тэр дээрээс доош үст урагцсан шалтгаан юу вэ гэвэл халахж ийсэн ариунаас ариун газар руу орж чадахгүй байсан бүх зүйл устж өгөө болохын тулд нэг л байх нь болохын тулд тэр хөшиг урагдаж өгөө болсон байхгүй юу? Яагаад гэвэл танд алдсан бүх зүйл таны байхын тулд гэсэн үг. Та хэдэж үзээгүй хэдэж хараагүй амьдралаар амьдрахын тулд та хэдэж өөрийнхөө амьдралаар амсч үзээгүй зүйл амсахын тулд тэр хөшиг урагдаж та тийш орох боломжтой болсон. Та тийш нь орох болгондоо өөрийн хэрэггүй зүйлийг авч очдог газар огт биш байхгүй юу? Та нэгэнд орсон л тэр газар чинь ариун газар. Тэр газар чинь зөвхт газар. Тэр газар чинь ариунаас ариун газар байхгүй юу? Түүнээс та хуучинтай адилхан нэг өдөр ариун болгочоод маргааш нь буруу юмаа хийдэг тэр хуучин гэрээ чинь дууссан баг. Тиймээс би танд хэлье. Даалгавраа сайн хий. 7 хоногийн дундуур 1-2 удаа номлолыг дахин сонс. Энэ удаагийн энэ бүтцөөд номлолыг ойлгохгүй та өмнөх номлолуудаа унш. Тэрийг сонс. Та үгийг унш. Үг танд хэрэгтэй байна. Та өөрийнхөө амьдралыг харж байгаа хараагаа өөрчил. Та өөрийнхөө сэтгэн бодож байгаа сэтгэлгээгээ өөрчил. Тэгжээд Бурханы юм таныхаа байх болно гэсэн. Таны амьдрал дээр байсан бүх хязгаарлалт байсан бүх зүйл
нурах ёстой, тэлэх ёстой байхгүй юу? Таны боддог одоо өөрийнхөө тухай боддог бүх зүйлүүд чинь өөрчлөгдөж байна гэсэн. Тийм ч учраас бидний амьдрал дээр байгаа эргэн тойронд байгаа бүх зүйлүүд шинэ арга замлууга шилжиж байна. Хүн болгоны амьдрал дээр нөхөртөөгөө харилцаа, эсвэл эхнэртэйгээ харилцаа, найз нөхдөдтэйгээ харилцаа, бүх харилцаанууд, ажил төрлийн бүх хүмүүсийн гэрээ хантаад бүхэл зүйлүүд өөрчлөлт орж байна гэсэн. Нэг осондоо таны мэддгүү байсан бүх хязгаарууд эвдэгдэж та хизээж байгаагүй тийм юр бусын зүйл рүү одоо алхан орж байна. Бурхан таныг тавьж байна, танд өгж байна, танд бэлгэлж байна. Тэр зүгээр чи энэ бол чинийхаа гэж яагаад чинийх гэж би угаасаа өмнө тогтоосон байсан учраас биений төлөвлөгөө чи байсан учраас өнөөдөр чи нэг авах зовстой нэгэн гэж танд тэр зүгээр өгж байна гэсэн. Харин би танд хэлээд бид тэнийг мэдгүй өнгөрмөргүй байна. Бид тэнийг зүгээр ирэх ёстой шиг бодож аммааргүй байна. Ойлгож байна уу? Зүгээр нэг хайрлагдах ёстой шиг хүнд хайрлагдаж амьдрмааргүй байна. Хайрлагдах ёстой бол хайрлагдсан шиг хайрлагдаж, хайрлах юм бол хайрлагдсан шиг хайрлаж амьдрэх зүйл рүүгээ би шилжих хэрэгтэй байна. Зүгээр болж байгаа зүйлсүүд бол өгөгдөж байгаа зүйлсүүд зүгээр байх ёстой юм шиг, зүгээр нэг иргэдэг юм шиг, зүгээр нэг надад байгаа юм шиг боддог зүйлсүүд чинь дуусгуур болсон зүйл шилжиж байна гэсэн. Энэ чинь хүний ёсоор хийгддэг юм шиг бид боддог байхгүй юу? Нөгөө хүүхэд зүгээр танд хэлдэг юм шиг, ажил зүгээр та өөрөө олоод авчдаг юм шиг. Үгүй би танд хэлье. Ийм зүйл огт байхгүй гэсэн. Тиймд байсан юм бол дэлхий дээр байгаа хүмүүс яа бүгд ажил төрөлтэй байхгүй байгаа. Бүгд яагаад мэрэгэн ухаантай байхгүй байгаа. Бүгд яагаад чадвартай байхгүй байгаа. Бүгд Бурханаас өгөгддөг зүйлсүүд. Тэгээ өгсөн зүйлийг хөгжүүлэхээр таних болдог зүйл. Авсан зүйлийг хөгжүүлэхээр гэсэн. Өөрт байгаа зүйлээ улам хөгжүүлэхээр улам таних болдог зүйл байна. Харин бидний хэд маань надад байгаа зүйлээр амьдрдаг юм бэ? Хэд маань надад байгаа зүйлсийнхаа төлөө өөрийнхөө амьдралыг өгдөг юм бэ? Хэд маань надад байгаа зүйл маань энэ бол үн цэнтэй зүйл гэж өгч чаддаг юм бэ? Хэд маань надад байгаа зүйл энэ хизээч би байгаа учраас биш харин миний төлөө надад өгөгдсөн юм а гэж хүлээж авдаг юм бэ? Өөрийнхөө амьдралд байгаа ажил, мэрэгжил бүхэл салбарууд танд өгөгдсөн найз нөхөд, хань ижил, үр хүүхэд бүгд Есүст итгэдэггүй ч байсан бүгд таны төлөө өгөгдсөн зүйлсүүд. Бурхан танд өгсөн хувь тавилан гэж амьдрал байна гэсэн. Тэвч учраас Бурхан таныг 2017 онд байх ёстой газар чинь байршуулж 50 газраа тавиад тэр өөрөх ажлыг хийх болно гэсэн. Тэр тэгээд өөрөө хийх болно. Юу ч хэлэх юм бэ гэвэл үүнээс хойш чи гэж байгаа байхгүй. Үүнээс хойш чи дахиж өөдрөг гуниг зовлон бэрхшээл гэдэг зүйлийг чи хизээж хамсахгүй гэж. Үүнээс хойш чи дахиж дампуур муу гэдэг зүйлийг чи хизээж дахиж чиний амьдрал, чиний үгийн санд байхгүй гэж. Тэр таны тийм байршуул тавих болно гэсэн. Таныг өндөрлөгдөд тавих болно. Та юмсыг өндөрөөс харах болно гэсэн. Таны амьдрал дээр асуудал байна. Гэхдээ та асуудлын дээр нь зогсоод цаатлагын замыг та арга замыг харах болно гэсэн. Бурхан ингэж байршуул тавьж байна. Тийм учраас танд ухаан хэрэгтэй байна. Ямар ухаан? Зүгээр юм боддог ухаан үгүй. Бурханы мэрэгэн ухаан танд хэрэгтэй байна. Бурханы мэрэгэн ухааныг хаанаас авах юм бэ? Түүний үгэн дотроос авна шүү дээ. Түүний өгдөө нөхөрлөж, түүнтэй харилцсныхаа улмаас түүнд байгаа зүйлийг таних болно шүү дээ. Тэр учраас би танд хэлээ та биш өөрийнхөө амьдрал дээр айгүй сайн найздаг найз одоо хин тантай дотн хамт байна. Та түүнийхэд түүнтэй адилхан болдог үстэй. Ер нь бол ээж аавтайгаа үргэлж уулзаад ярилцаад ээж аавтайгаа амьдралаа яриадаг бол та ээж аавтайс бүх юмыг та авна гэсэн. Ээж аавтайгаа ярьдаг найзтайгаа ярилцаад байдаг гэсэн бол тэр найзынхаа найзд юу байсан тэр таних болно гэсэн. Яг үүнтэй адилхан Бурхан таны өмнө ирчээд таныг дуудаад тантай ярилцахыг хүсэж байна гэсэн. Тэгэхээр тантай хамтарч ажиллахыг хүсэж байна. Тэр тэгэхээр танд өөрийгөө хизээж байгаагүйгээрээ илчилж харуулахыг хүсэж байна. Таны мэддэг биш. Таны мэддэг тийм Бурхан чинь биш. Таны мэддэг Есүс Христос биш. Таны мэддэг зүгээр л нэг хизээ нэг өдөр над дээр ирээд ямар нэг хүсэж байгаа зүйл юм аа нөх ёстой тэр нэг Бурхан чинь биш ээ гэсэн. Тэр илүү гүн зүйлүүдийг тантай ярилцаж давах гэж байна. Яагаад гэвэл ирж байгаа он жилүүд тийм амархан биш байх болно гэсэн. Яагаад гэвэл Бурхан би бол боддог Бурхан яагаад Библиэлд эцэг хүртэл итгэлээрээ дэрсэн нэг амарлнаа яаж хэлсэн юм болоо гэж. Би таныг бол мэдгүй. Би бол өөрөө бол боддог Бурхан яагаад хэлсэн юм болоо гэж.
эцэг хүртэл тиссэн нэг нь аврагт болно гэж бичсэн үйлдэл байдаг. Гэтэ тэр хинт хэлсэн. Өөрт нь итгэдэг хүмүүст хэлсэн шүү. Гэтэ тийм зовлон бэрхшээл ирэж хэлсэн үү? Үгүй, зүгээр би танд хэлээ. Өнөөдөр бидний амьдралд тохиолж байгаа бүхэл зүйлсүүд бидэнд бол хэцүү байх болно гэсэн. Тэр утгаараа. Тэгэхээр Бурхан өөрөө тогтоож байгаа зүйлсүүдийг бид нар мэддэг баймаар байна. Бид нар Бурханы тогтоож байгаа түүний ажиллаж байгаа зүйлсүүдэд өөрийнхөө өхийг хүсэж байгаа зүйлсүүдийг хүлээж авч чаддаг баймаар байна гэсэн. Би танд хэлээ. Бид мэддгээр Бурханыг мэддгээр юмсууд авах гэж оролддог байхгүй юу? Энийгээ та болооч л гэж хүсэж байгаа. Мэддгээр гэсэн. Бурхан надад энийг өгөн, тэрийг өгөн, тийм юм амарсан, ийм юм амарсан, ингэдэг Бурхан тэгдэг, ингэдэг. Та хаалганы гадна талд гүйх болно гэсэн. Та нэгэн л өдөр Бурхан руу орлоод таны надад өгнө гэсэн чинь яасан бэ гэж хэлэх болно гэсэн. Бурхан хэзээж ийм ажил хийдэггүй. Та бидний 2017 онд түүнийг ирж хайх он жилүүдч юм шүү. Үнэхээр мэдэхгүй байгаа зүйлээ ойлгохгүй байгаа зүйл ойлгож хүлээж авах он жилүүдч юм шүү. Тэгмэл учраас ирж байгаа өдрүүд, ирж байгаа цаг үед та бэлэн баяа гэж бодож байвал та 17 онд Бурхан таныг хаан суулсан, хаан тавьсан тэр газар би таныг бэлэн байгаас гэж хүсэж байна гэсэн. Бид нар Бурханы хүслүүдийг таны хүсэл хаа байна, та юу хүсдэг гэдэг маш олон зүйлүүдийг боддог байгаа. Зүгээр Бурхан юу гэсэн бэхээр би тэдэнд их тайвны гэрээг байгуулах болно гэж хэлсэн. Хинтээ би мөнхөд тогтооно тэр гэрээг тэдэнтэй яахын тулд би байлуулна, би тэднийг өсгөн олшруулна, би тэрийг аюун газарт авээчин. Тэгээд бид нар мөнхөд тэр газар суулгана гэж тэр хэлсэн. Яг л тэр нь миний орших газар байхгүй. Тэгээд түүний орших газар учраас тэр тийм газар байгаа. Нэгэн суурлагдсан бол тэр зүйл мөнхийнх байх болно гэсэн. Түүнээс түр зураг биш баг. Эсвэл дөнгөж өгөөд маргааш нь дахиад гойдог залбиралч юм бишээ гэсэн. Өнөөдөр надад өгсөн зүйл нь маргааш нь алга болдог зүйл ч огт биш гэсэн. Бурхан тийм мөнхийн зүйл рүүгээ таныг аваачихыг хүсэж байна. Тэр зогсоохыг хүсэж байна гэсэн. Тэгэд миний орших газар бус тэдэндээ хамт байна. Би тэдний Бурхан байж тэд миний ард түмэн байх болно. Миний ариун газар тэд мөнхөд байх болно. Тэр цагт үндэстнүүд намайг Израилийн ариун нэгэн гэдгийг мэдэх болно. Эзэн гэдгийг тэд мэдэх болно гэсэн. Хотын сүмийг ийм цаг үеийг шилжүүлж байгаа юм аа. 2017 онд таныг ийм цаг үеийг чинь Бурхан таныг шилжүүлж аваач байна гэсэн. Энэ нь хизээж би танд дахиад хэлье. Хүний боддог сэтгэлдгээр аваач тавих ямар ч боломжгүй. Бус таны өөрийн чинь найддаг, мэддэг зүйлсүүд таныг тэмдэглүүлэх ямар ч боломжгүй зүйлсүүд. Бус таны өөрийн чинь ойлгодог зүйлсүүд танд ойлгомжтой болсноос ойлголцож огт биш ээ гэсэн. Тийм л учраас таны залбирал өөрчлөгдөх ёстой. Таны Библи уншдаг одоо юу гэдэг вэ? Хүмүүс Библи уншдаг ингэж байгаа байхгүй. Би тийм юм ойлгоод үзгүй. Би танд хэлье. Библийг ойлгох гэж битээ унш. Зүгээр л би таныг уншаасаа л гэж хүсэж байна. Яагаад гэвэл таныг уншиж байгаа тэндээс үг өөрөө босч ирэх болно гэсэн. Энэ сүнсээр бичигдсэн. Энэ зүгээр хүний аргаар хүн зориулагдж бичигдсэн. Харин гэхдээ энэ ажиллахдаа сүнсээр ажилладаг зүйл. Тийм л учраас та залбирдаг бол, та хүндэлдэг бол, та хайрладаг бол, та магтдаг л бол тэр ёсоор чинь байх болно гэсэн. Би тэгээ зүгээр би та нарыг гэрийн даалгаврыг сайн хийдэг хүмүүс байгаасаа гэж хүсэж байна. Битгий зүгээр гэрийн даалгавар хийдгүү. Гэрийн даалгавар юу гэсэн гэж. Би пастор болоод цөөхөн жил ажиллаж байна, үйлчилж байна. Би пастор хийгээд. Гэтэ би мэдээс пастрын дон гэж байдаг, өвчин гэж байдаг. Эсвэл пастрын нэг тийм бодол санаа гэж зүйл байдаг. Би заримдаа хийж байгаа зүйлс дотор тийм л гажиг зүйл дотор амьдрчихгүй гэдгээс өөрөө бол аль болохоор хол явахыг хичээдэг баг. Би таныг чсэн зүгээр л нэг би Иесуст итгэдэг гэж хэлдэг биш. Харин түүгээр амьдардаг нэгэн байгаасаа гэж хүсэж. Ирж байгаа он жилүүдэд Бурханыг хэрчлэн амьдрах нэгэн бол та юм аа. Бурхан өөрөө таныг бахархах болно гэсэн. Тэр өөрөө таныг төлөвлөсөн зүйл дээр аваачсан зүйлд аваачаад өгөх ёстой зүйл өгөөд тэр өөрийнхөө амьдралыг танд бэлэглэх болно гэсэн. Тэгвэл таны эргэн тойронд байгаа бүх таны айдаг зүйлсүүд нууж унах болно. Таны айдаг, таны холддог зүйлсүүд чи бүгд устж өгөө болох болно. Харин Бурханы тааламжт он жилүүд таны өмнө нэгдэх болно гэсэн. Зүгээр үү те?
Бурхан ийм амьдралыг бэлтэж байна. Тийм л учраас та зүгээр л нэг те Герман дараа хийж чад эсвэл нэг сайхан инээс хэлж чад нэг л сайхан ажил төрөлд явдаг нэгэн битгий байгаа шиг хүсч. Нэг л ажил төрөл хийдэг, нэг л их ингэж Бурхан дөөсөө завч хөлөө гаргадаг. Ажил төрөлдөө, мөнгөдөө, үр хүүхдтэй одоо юу гэдэг найргад суухдаа, найзтайгаа очиж нэг кофе авч суухдаа та үнэхээр цаг гаргадаг байхгүй юу? Эсвэл найзаагаа дуулаад уулзахдаа нэг өөртөө цаг гаргахдаа та үнэхээр сайн байдаг. Харин би танд хэлээ, энээс илүү одоо Бурханд цаг гаргах үе иржээ. Та өөрийгөө Бурханд зориулах цаг ирсэн байна. Та өөрийгөө тийм ээ таавал миний Бурхан, таавал миний эцэг, таавал миний төлөө байдаг нэгэн гэж зүрхнийхээ үгийг нээж хэлэх тэр цаг чи иржээ. Энэ үнд чинь нэг айхтар сүнслэг зүйл хэрэггүй байхгүй юу? Энэ үнд чинь нэг айхтар тийм хаад ихтэйгээ сүнслэг хүн таны өмнө ирэх хэрэггүй гэсэн үг. Энэ маш энгийн амьдрал. Ирж байгаа он жилүүд ийм л байх болно гэсэн үг. Тэр зүгээр л үгийг илгээхэд та бэлэн тийм он цагууд иржээ. Бүх зүйлсүүдийг зогсоож хөдлөхөд, бүх зүйлсүүдийг эмгэгтэнд нь оруулахад, бүх зүйлсүүд зүгээр л ямар байх ёстой таны хүслэн дагав хөдлөхөд бэлэн болчиход байна гэсэн. 17 он дуусахад та яг тийм цаг үеийг шилжих болно гэсэн. 17 он дуусахад би танд хэлье, үнэхээр би танд хэлье. Та үнэхээр зэгцтэй байж чадах юм бол та үнэхээр зориулах ёстой юмдаа зориулж чадах юм бол та уулзах ёстой зүйлсээ уулзаж чадах юм бол 17 оны төгсгөл 18 он гарахад таны амьдрал урд өмнө байснаас илүү амархан байх болно гэсэн. Бүх зүйл гэр бүлийн харилцаа амархан байх болно. Та санхүү олсон ч та бүх зүйлээр хангалттай байх болно. Та их багийн хэмжээ биш байхгүй юу? Бурхан бүх зүйлийг хязгааргүй болгосон гэсэн. Та тийм хязгаартай байсан ертөнцөөс та хязгааргүй ертөнцөөр шилжиж олж байгаа. Тийм л учраас таны ундраг, таны олж байгаа, хэлж байгаа тэр бүх зүйлүүд чинь хязгааргүй байх болно гэсэн. Та юугаар дутагдаж гачигддаг гэдэг зүйл чинь 17 онд дуусах хэрэгтэй байд. Дуусахын тулд та яах ёстой вэ? Та өөрийн айдаг бүх сэтгэлгээгээ тавьж явуулах ёстой байна. Та бүр зүрхэн дотор байдаг хинж хилдгүү мөртлөө өөрийнхөө сэтгэл дотор гансаж суудаг тэр ажлаасаа салах хэрэгтэй байна. Тийм л учраас би хотын сүмэд та битгий залхуу битгий бай. Та битгий хойрог битгий бай. Та битгий бодлоо битгий байд гэж хэлээд байгаа. Тийм л учраас би танд хэлье. Танд сүм туслах болно. Бид бүтэн сайндаа бид туслах болно. Бид бүлгийн уулзалтнуудаар би таны амьдрал дээр хийж байгаа зүйлс бид туслах болно. Бид хамтдаа залбирч байгаа. Тэр залбирчсан танд туслах болно гэсэн. Харин энүүнд та зүгээр л аавхан дээр хүүхдтэй байгаасаа л бодож байна гэсэн. Ямар ч юу ч хийж байгааг мэдэхгүй, аав юу хийж байгааг мэдэхгүй байдаг хүүхэд битгий байгаасаа л бодож байна гэсэн. Аав миний төлөө юу хийсэн? Аав хаана байгаагаа мэдэхгүй тэр нэгэн битгий болсон байгаасаа л бодож байна гэсэн. Тэр болгоноч нээж гэдэг газар чинь таны бүтсээнээ цуглаа. Мөн таны уулзалтууд бүлгийн уулзалтууд юм шүү. Та үн цэнэ өгөөрэй. Ялангуяа он жилүүдэд таны олж аваас гэж хүсч мөн таны залбирал, таны хүндэтгэлүүд гэсэн. Би зүгээр энэ өдөр бас хойд гурийн залбирал би таныг ирээсэй л хүсч. Асуудгүй хүн гэж байдгүй. Гэтэ би танд хэлье. Асуудлыг давахын тулд асуудлын учрыг олж ирж асуудлаа давдгийг. Тэгвч бас Есүс Христ шаналж байхдаа хэцүү энэ газад орхиж байхдаа Есүс юу хэлсэн бэ гэвэл би таныг энэ хүмүүсийг миний хүмүүсийг гэж байгаа шүү дээ. Аваач гэж би хэлэхгүй. Гэхдээ би тэндээс би туслагч илгээхэд тэд энэ газар хамгийн сайн амьдрах болно гэж хэлж байна. Тэр нь ариун сүнс. Гэтэл та бидний ариун сүнс таны амьдралыг хаана байна? Таны амьдралыг хаана тэр явж байна? Таны амьдралын аль хэсэг тэр ажиллаж байна? Ариун сүнс таны амьдралыг алин хэсэг зогсож байна? Ариун сүнс таны амьдралыг ямар хаана оршин тогтнож амьдарч байна? Бодох цаг болсон хотын сүмээс энэ юмсуудыг өөрчлөх болно. Энэ юмсуудыг байранд нь оруулах болно гэсэн. Тийм л учраас бид нар ирэн хайж улам илүү цагуудыг Бурханы ер бусын эрх мэдэл, хүч чадал, амар тайван бидний дээр буухын төлөө бид залбирч байна гэсэн. Юмс улам амархан бөгөөд юмс улам илүү өргөн байх болно гэсэн. Би танд хэлье, ирж байгаа он жил буюу таны амьдрал хэзээ ч байгаагаар амархан байх болно. Таны
нөхөр мөн эхнэр чинь Есүс Христ итгэдэг чи итгэдэггүй чи би танд хэлээ. Таны амьдрал та өөрөө их амархан амьдрах болно гэсэн. Зорилго, ирээдүй, хүсэл, мөрөөдөл, тэмүүлэл тэр бүх зүйл чинь их сайх байх болно. Таны харж байсан хараа буюу хүсчихсэн бүх хүслүүд чи биелэх тийм он жилүүд ирж байна гэсэн. Тийм он жилүүд зүгээр л та тавтаа мод харин би танд хэлье. Түүнд та өөрийгөө бэлт. Библийг унш. Зүгээр надад биш. Өөртөө унш. Танд үг хэрэгтэй байна. Та зогссон байхын тулд танд үг хэрэгтэй байна. Таны дүүрэн байлгахын тулд танд үг хэрэгтэй байна. Хамтдаа басъя. Өнөөдөр Бурхны түүний өнөөдрийн бидний амьдрал руу хийж байгаа он жилүүдийн цаг байгаа. Халелуя. Энэ таны цаг би таны залбираасаа гэж хүсэж байна. Халелуя. Та 7 хоногийн туршид түүнтэй хамт байсан. Тэр таныг удирдахжээс тэр таны бурхан байсан. Халелуя. 7 хоногийн туршид тэр таны амьдрал руу өөрийнхөө хүсчээс бүх зүйлийг өгчээс тийм л цаг үе байсан. Халелуя. Тиймээс та хинтээ хамт амьдарч ирсэн. Та хинтээ хамт зогсдгүй. Яг л түүгээрээ та залбираасаа гэж хүсэж байна. Яг л түүгээр одоо оюун бодлооч гэжээс гэж хүсэж байна. Таны сэтгэлгээ, таны сүнс зоотог түүний тээдэг. Таны дотор тэр оршин байдаг. Халелуя. Бурхны ариун буюу Бурхны дүүргүүд таны дотор байдаг. Түүний айн тантай үргэлж хамт байдаг. Тэр өөр бясалгам дүүрэн таны цог өгсөн байдаг. Тэрийг та нээж гар. Зүгээр л гарах цаг. Халелуя. Зүгээр түүндөө хараад тийм ээ. Баярлалаа гэж. Тийм ээ. Та алдар шиг, та мөнх шиг, та миний амьдралд ийдсэн, та бол Бурхан гэж хэлдэг тэр цаг бол яг энэ цагаас. Халелуя. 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 Тийм ариун сүнс. Бид таны өмнө ирж байна. Өнөөдөр бид таны өмнө таныг магтах хүсэж байна. Таныг сайн эзэнгэлийг магтах хүсэж байна. Та бол сайн Бурхан. Та мөнхөд оршиныг бид хэлмээр байна. Миний зүгшиг хэлдэг миний амьдралд байгаа төлөө надад зөвхөн бийсэн гайхамшигт индөө бидэн баярлалаа бидэн хайртай эдгээр газар эдгээр барана. Халелуя. Яг би ирчнөөд би өнөөгөө чөнөөдсөнийг би ямар шорон байгаагүй би ямар толгой биш би ямар маа биш би ямар нэг эдгээр тушаалыг үтнийг биш би өнөөгөө би өнөөгөө юудан байсныг мэдээма. Халелуя. Нэмэр паун ирчнөөд паун баярлалаа паун түүний толгой паун түүний мэдээ тохтоnig мотайма. Халелуя. Бидний магтах
бид магтаалаараа таны ялалтуудыг тунхаг. Оо бид магтаалаараа таны сүр ялтыг тунхаг. Таныг магтахаас юу ч биднийг зогсоож чадахгүй. Ямар ч нөхцөл байдал зогсоож чадахгүй. Учир нь та бидний зүрхэнд магтаалыг өгсөн юм аа. Устдал шүүмийн амийг бидний зүрхэнд өгсөн. Ямар ч шүүмийн амийг бидний зүрхэнд өгсөн. Би таны сайн гэдгийг хэлэх болно. Оо таны сайн гэдгийг тунхаглах болно. Халелуя.
таныг нэрийг өрөөж байна. Аамен. Тэнгэрдэг эцэг минь таны нэрийг өрөөж байна. Таны үгийг өрөөж байна. Таны үйлсийг өрөөж байна. Хой хүмүүс бидний зүрхэнд хийж байгаа ажлуудыг тань өрөөж байна. Тэр ажлуудаас ирэх өвтгөлүүдийг, тэр ажлуудаас ирэх баяр хөөргийг бид бүгдийг өрөөж байна. Таны арга замууд бидний амьдралд оршин амьдарч байгаа арга замуудыг өрөөж байна. Энэ үндэстнийг энэ хотын төлөөлөлсөн таны төлөвлөгөөг өрөөж байна. Та бүхий сайн зүйлсийг бүхий муу зүйлстэй хам өөрийн хайрлсан хүмүүсийн төлөө хамгийн сайнаар эргүүлдэг тэр ажлуудыг өрөөж байна. Өнөөдөр яригдах үгийг өрөөж байна. Өнөөдөр ажиллах хүчлэх сүнсийг өрөөж байна. Тэгээрийг хүлээж авах зүрхний мөрийг өрөөж байна. Мөн хаамын таны үгийг таны хүүхэд зүгээр юу ч бодохгүйгээр, ямар ч тооцоо бодохгүйгээр, ямар ч шүүлт явуулахгүйгээр хүлээгээд авчдаг тийм энгийн мөртлөө хүчтэй, тийм дуулууртай зүрхүүдийг бидний дотор байгуулж өгөөч. Бид нар олон жилийн турш таны хэлсэн үгийн өөдөөс хэрэгцээр бид нар үнэхээр ядарч байна. Үнэн болов, худлаа болов, үнэхээр тэгэх юм болов би итгэхгүй байна. Надаа харуулаач гэх мэтчлэнгээр таныг цаг ямагт сорж байсан. Таны үгэнд итгэхээс итгэлгүй байдал руу илүү гүйж байсан. Тэгвэл бидэнд энгийн мөртөө тийм юм болсон итгэл хэрэгтэй байна. Зүгээр л хүүхэд чиг тийм ээ аваа. Та хийж байгаа юм чи та чаднаа. Би ойлгохгүй байсан ч та зүгээр л хийгээрэй гэж. Бид нар өнөө өглөө таны өмнө даруухнаар ирж байна эцэг минь. Бид нар том толгойтой хүмүүс шиг таны өмнө ирээгүй, харин том зүрхтэй хүмүүс мэт ирж байна. Бид нар бага бодож харин зүрхэндээ таныг их хураая. Та бидний зүрхэнд өөрийнхөө нэгүслийг ялгаруулан гаргах цахилгаан станцаа байгуулаач. Ариун сүнс та бидний зүрхэнд эцгийн минь тавлан суух сэнтийг байгуулж өгөөч. Тэр тохирох тавилгуудыг тавьж өгөөч. Тэд өөрөө та гэрэлтэйч, та нар гинсэн агаач. Та тэр дулааныг нь ялгаруулаач, та тэр гинсийг нь ялгаруулаач. Харин бид нар энэ дэлхий дээр амьдарч байгаа ээж, аав, эхнэр, нөхөр, хүүхэд гэдэг утгаараа бид нар сайн ажиллая, сайн амьдрая, сайн хандая, сайн бодъё. Мөнхийн эцэг минь ээ. Эндээ баярлалаа. Энэ дэлхий дээр амьдрангаа сүнсний ертөнц тантай хамт амьдрах нь заримдаа тийм ч амар байдгүй биднес. Бид нар яг учраас олдгүй, бид нар сандардаг, бид нар ойлгодгүй учраас бид нар балмагддаг, бид нар тэрддэг. Гэтэл таньдаа найддаг. Та зүгээр жинвийч наваад явна биднийг. Та хизээч барьсан гараа тавьдгүй л ахгүй та. Та хизээч биднийг зүгээр хаяа явдгүй л ахгүй. Та бол тийм л мундаг сургадаг. Та биднийг үнэхээр сургадаг. Та биднийг ямар сайхан хийцтэй, ямар зөв зүрхтэй болгож гаргаж ирэх үедээ. Тийм учраас бид нар өнөө өглөө таны тэр уран ажлуудыг өрөөж байна. Урлаач аваа. Та биднээсийн хүн нэг бүрийг шилмэл сум болгооч. Хүн нэг бүрийг үнэхээр холын зайлд нисдэг пуужингууд болгооч. Програмын та өөрөө суулгаач. Энийг харин бид нар хийж чадахгүй юм аа. Энийг зөвхөн та л хийж чадна. Хаанчлал бол бидний хэмжүүр байдаг газар биш ээ ах дүүсээ. Хаанчлал бидний хэмжүүр нутагладаг газар биш аахгүй юу? Хаанчлал бидний шүүлд оршдог газар ч биш. Хаанчлал бол зөвхөн эцгийн стандарт, эцгийн хэмжүүр, эцгийн минь загвар түүний оршихуй байдаг газар юм аа. Тийшээ юу ч авч орох боломжгүй. Бид нар тийшээ аваад орчих юу ч бидэнд байхгүй. Хайртай аваа, тийм учраас өнөө өглөө бид нар таны өмнө даруусч. Та бидний үнэхээр хүссэн нэгнээ болгож өөрчлөх болтугай. Би Есүс Христийн нэрээр бардам ихэрхүү бодол үрийг эсэргүүцэж Бурхны бодлын эсрэг яригч бодол үрийг би Есүсийн нэрээр нурж он гэж тушааж. Одоо болоо.
Бидний бодол дандаа үхэл рүү авч. Бидний бодол дандаа левдрс сүрлийг авчих. Бидний амьдралд бидний бодлууд юу гэж барьж байгуулсангүй. Одоо бид нар үнэхээр хангалттай бид нар цаашгаа ийм зүйлсийг өөрсдөө амьдрал ямар ч утгаар хүлээн зөвшөөрч чадахгүй. 16, 17 онд амжилттай алхсан Бурхны хайр түүхүүд өгтөл 18, 19 оныг амжилттай дуусгах бол 18, 19 онд амжилттай алхах юм бол бид нар мөнхийн улсад очиндоо амжилттай алхах болно. Энэ нь Тэнгэрээс хэлэгдсэн үг ээ. Тэнгэрээс бидэнд хэлэгдсэн үг. Тэнгэрийн үгс нь өнөөдөр бидэнд цаг хугацаатайгаа ирдэг болжээ. Эхлэх цагтайгаа дуусах цагтайгаа ирдэг болж. Бүр хийгдэх хүнтэйгээ ирдэг болж. Нэрсүүдтэйгээ ирдэг болж. Байршилтайгаа ирдэг болж. Чи энд бай хаашаач мөөгөөс. Эсвэл чи эндээ битгий суу тийшээгээ яв. Ийм л тодорхой болж байна. Тэм учраас таны үгийг өрөөж байна. Таны үг бол ямар ч ус төрөгчийн бөмбөгнөөс хүчтэй. Таны үг бол ямар ч атмын бөмбөгтэй зүйлгүй. Тэм учраас бид нар таны үгийг биширж, таны үгийг хүндэлж, таны үг ба сүнс бидний дотроос маань ирдэж, бидний доторхыг шахан гаргаж, харин таны хүссэн түүнийг бидний дотор бий болгох болно. Бид нар таны хүссэн түн баймаар байна. Та нар намайг дагаад хэлж, бурхан эцэг минь ээ. Таны хүссэн хүн баймаар байна. Таны зүрхний хүн чинь болмоор байна. Таны хац төвлөрдөг нэгэн болмоор байна. Амен. Амен. Яг тийм байх болтугай. Амен. Яг тийм байх болтугай. Халелуя. Яг тийм байх болтугай. Халелуя. Халелуя. Түүний оршихуй энэ газар дүүрэн байна. Та үнэхээр зүрхнээсээ хэлж чадсан л бол тэр тань дээр харцаа төвлөрүүлэх болно. Тэр харцаа төвлөрүүлэх болно. Бид нар үргэлжлүүлээд ярина. Эцсийн бүлэгт бүх юмны гол төв нь байжээ гэдэг дээр бид нар ярьж байгаа. Есүс бидний хайр даврагч хэвээрээ. Түүний үнцийг ерөөсө буураагүй. Эцэг илгээсэн гэдэг утгаараа. Хотын сүмийнхэн та нар сонсож байгаа үгээрээ амьдрахгүй бол энэ үнэхээр аюултай. Би бүр танаас гуй. Энэ аюул аюултай ш. Яа гэвэл та хариуцлага нэгтгэх тийм сүм дотор амьдарч байгаа байхгүй. Өөр газар байсан бол би хэлж мэдэхгүй юм. Зүгээр бит хоёрын хариуцж байгаа сүм дотор бол бид нар бол хариуцлага иргэн тооцсон. Одоо нийгэм тэгж тийм хэллэг гаргаад ирсэн шүү. Та нар мэдээ сонссон бол. Уучин бол зөвхөн хариуцлага ярьдаг байсан бол одоо иргэн тооцох хариуцлага гэж ярьдаг болсон шүү. Бурхны үгийг номлох гэдэг үг чиг сонин утгатай гинэ. Би өнгөрсөн 7 хоногт судлаа сууж яхна. Номлно гэдэг чинь нэ штэ. Их сонин утгатай байна. Номлно гэдэг бол ямар утга агуулсан байдаг вэ? Бурхан үгээ хэлээд хүн нь эргүүлж хариулах. Энийг номлох гэж хэлдэг. Бурхны үг яригдж байхад та тэндээс хариулах. Гэтэ энэ заавал амен өө тийм ээ зөвөө гэдэг хариулт биш. Та зүрхэндээ юу гэж хариулж байгаа. Шаад дэмий юм ярих юм да гэсэн. Заахт тийм нөхөр иргэд исэн болохоор ирлээ. Унтчихсан бол би одоо өнөө өглөө одоо тэрнтэй уулзаа тийм ийжсэн бол дээр байхгүй. Мэдхгүй бол би таны бүндгэр хөөрхөн толгой дотор юу гэж бодлоод эргэлж байгааг таашгүй юм. Хүн болгол юм бодож байгаа. Ихэнх нь баярлалаа хаваа. Яг л энэ надад хэрэгтэй юм а гэж чангасан хөх шиг ууж байгаасаа билээ. Учир нь еврей ном. Одоо ч еврейгээр амьдардаг өдрүүд, еврей номоор амьдардаг өдрүүд эхэлсэн шүү дээ. Бурхны энэ Библи чи өөр ингээ улирлуулаар бид нар лөө ярьдэн шүү дээ. Еврей ном юу гэж хэлсэн бэ гэхээр уншия еврей. Угаасаа нэгтгэсэн ч байна лөө. Тэнгэр ил шууд хажуу зогсоо нээгээд байгаа юм биш үү?
Би энийг уншнаа яа. Энэ уншихгүй л ерөөсө болохгүй. Ингэж байгаа 6 дугаар бүлэг. Тиймээс Христийн тухай анхдагч ойлголтыг орхиж төлөвшөлт рүү тэмүүлцгээе. Зүгээр төлөвшил өгөө. Том хүн шиг болъё. Одоо алим болгон тийм шалтар байлтар одоо тэгээд нэг тийм анхдагч ойлголтуудыг түр хажуудын шин тавья гэж байгаа шүү. Ингэхдээ үхсэн үйлсээс гимшлийн болон бурханд итгэх итгэлийн баптизмууд болон гараа тавих тухай, үхэхстээс амьлуулагдах болон мөнх шийтгэлийн тухай сургаалуудын суурийг дахин тавихгүй байя. Хэрэг бурхан зөвшөөрвөл бид үүнийг хийнэ. Учир нь нэгэнтээ гэгэрүүлэгдсэн бөгөөд тантай та яагаад эргэн хариуцлага тооцох гэдэг вэ? Та нэгэнт гэгэрүүлэгдсэн байхгүй. Танд одоо ер нь бараг би мэдээгүй, би сонсоогүй гэж хэлэх боломж байхгүй. Сонгоёа энэ суудлыг удаан бүлээжүүлсэн хүмүүсээ. Бөгөөд Тэнгэрлэг бэлгийг намссан ариун сүнсний хуваалцагч нь болсон Бурхны сайн үгийг болон ирэх үеийн хүчүүдийг амссан атлаа дараа нь завхаарсан хүмүүс. Энэ заавал тэр одоо сексийн завхаар биш шүү. Өөр завхаар. Дахин шинжлэгдэн гимших боломжтой гэж гэнэ үү? Боломжгүй гэж гэнэ үү? Боломжгүй гэж. Одоо минийх дээр бол боломжгүй гэж байх юм. Боломжгүй. Та бодохдоо гимшээд бол болооч гэж боддог баг. Гэтэ гимшээд ч эргэх боломжгүй юм гэж бас байна. Яаков хэлсэн шүү дээ. Гимшээд ч болохгүй тийм байна. Есав гимшсэн ч гимшилт зайн олдог юм аа. Ийм л энэ ч одоо төлөвшсөн хүмүүст яригддаг үг үсттэй. Гимших боломжгүй. Учир нь тэд өөрсдөө Бурхны хүүг дахин цовдолдог. Илэрхий гутам шиг болгодог гэж. Харин өөр дээр нь үргэж асарах бороог уугаад байдаг. Өөрийг нь эдлэгсдэд ашигтай тэжээлийг ургуулдаг газар нь Бурханаас ёроол авдаг. Харин тэр нь хогийн ургамлууд болон халгаануудыг ургуулбал хэрэггүй болж хараалт ойртон шатаагдж төгсдгөө гэсэн маа. Энэ еврейчүүд ном бол ер нь бол аргагүй бор хоол муу юм билээ. Одоо еврей бол гайхалтай. Тэгээ өнөөдөр бид еврей номын 4-р бүлэг дээр ярилцах юм байгаа юм. Тэгэхээр Бурхан эцэг үнэхээр ертөнцийг хайрласан учраас хүүгээ илгээсэн учраас авралын зохиогч нь бол эцэг өөрөө юм. Бид нар Бурхан эцгийг нэг тийм одоо Бурхан эцгийг сайн судлаагүй гэх юм уу одоо сайн мэдгүй амьдсан байна л та. Тэгээд яасан бэ гэхээр бид нар Есүс ариун сүнс бол хэрэгтэй те бэлэг авьяас нь хэрэгтэй бид нар чинь тэр тал дээрээ бол бид нар амар шуналтай шүү дээ. Амар бэлэг авьяастай болоод эдгээгээд тэгээд та Монголд нэг амар хүн гарч ирсэн байна гэж миний нэр дуурсагдах хэрэгтэй тийм үү. Тэгээд та нэрэ тэр хүн чинь ингээд чөтгөрийг зайлуулаад уусаа. Зүгээр ингээд алхаад явхад энэ нэгнээ нурж унаад ингээд алхаа явхад энэ нэгнээ унаад самт нь хойшоо хийсээ. Тэгвэл бид нар айгуу дуртай. Үүнээс ариун сүнс бидэнд хэрэгтэй. Бидний хомгоо сэтгэлийг хангахын тулд өөрийнх нь зорилго бол тэр биш шүү дээ. Тэр өөрөө эцгийн хөвгүүдийг буй болгохын тулд бидний дунд амьдарч эцгийн хаанчлалыг батжуулахын тулд бидэнд ирэх үеийн хүчүүдийг амсуулахын тулд бидний дотор ажилладаг байхгүй та. Тийм учраас тэр бэлэн авьяас тослого нь бидэнд хэрэгтэй байхгүй. Бурхны хэлсэн үг нь өөрөө тийм гайхамшиг болон тэмдгүүдээр нотлогдсон байхын тулд ариун сүнс хэрэгтэй шүү. Тэгэхээр зарим сүм нь ариун сүнсний сүм гэдэг нэртэй бүр. Ариун сүнсний юм дээр төвлөрдөг. Харин бидний гол төвлөрөл бол эцэг байгаа байхгүй. Эцэг хүссэн учраас хүүг илгээж хүү ажиллаа хийсэн. Эцэг хүссэн амлсан учраас ариун сүнсийг илгээсэн. Хүү ба ариун сүнс эцгийн эрх ашигт үйлчилдэг. Эцгийн хаанчлалд үйлчилдэг. Эцгийн хүү, эцгийн хүчит сүнс байхгүй. Салгаж ерөөсөө болохгүй. Бид нар тэгээд салгаад амьдэрсэн учраас Есүс ариун сүнс хэрэг ойрхон. Бид нар ерөөсөө ариун сүнсийг үнэхээр айгүй буруу ойлгож байна. Үнэхээр нэрээ. Гэхдээ би ингээд буруу ойлгоод одоо бид нар чинь 90 оноос хойш юу вэ? Одоо чинь 27 жил буруу ойлгоод явсан. Ингээд зогссон яамаа. 270 малын жилээр явсан байн цаан чинь улс орон.
Тэгээ сүултээ бүр зүгээр ингээ ариун сүнсэн зүгээр л одоо тий ингээ миний одоо ачуур малчуур шиг болсон. Харин бид нар 27 жилийн дараа ухаан орж байгаа нь их юм. Та нар худлааг үйл хараа. Facebook дээр байгаа магтаалын том концертууд. Та нар үзээрэй. Тэгээ надад хэлээрэй заа. Аль нь ариун сүнсээр пик дүүрэн байна. Аль нь ямар ч сүнсгүй байна та хараарай. Ялгахдахгүй байхгүй. Селин Дионы концертыг үзсэн, тэр том концертыг үзсний ялгаа ерөөсө баараг л байхгүй. Бүх юм адилхан, гэрэл нь адилхан, утаа нь адилхан, хөгжим нь адилхан, дуучин нь адилхан, үзэж байгаа одоо тэр үзэгчдэд бас яг адилхан олон. Та бүр гайхна. Тэгээд бид нар айгүйх сэтгэл хөдлөд байгаагаа бид нар ариун сүнс хөдлөд байна гэж ойлгоод байгаа юм. Сэтгэл хөдлөд дагаж дуулаад, уйлаад, яг л үг нь гоё юм чинь дээ. Дуулаад, Селин Дионы концертын дээр дуулаад уйлаагүй хүн бараг байхгүй шүү. Вэлбэрт л уйлаад. Бид нар магтаалын тэр концертуудыг үзээд бас л уйлдаг шүү. Тэгвэл яг хаана яг тэр хүчит сүнс чинь ямар ажил хийгээд вэ? Эсвэл ариун сүнсэнд уйлуулахаас өөр юм байдгүй юм уу? Бидний нулимсны нүхийг нээхээс өөр ажил хийдгүй юм ариун сүнсэнд. Би боддог байна. Хаана ариун сүнс ажиллаж байгаа бол одоо энэ концертуудыг. Одоо саяын Монголд Улаанбаатар зарлагдсан концерт байгаа шүү дээ. Би концерт гэж яагаад нэрлэдэг байгаа юм? Яг л тэнд чинь юутай? Суглаатай. Супер шагналтай. iPad. Тэгээ хамтдаа эзнийг магтъя гэж байгаа байхгүй. Би энийг жигшиж чинь. Энэ дуусах ёстой. Бид нар яхаараа суглааны төлөө тэнд очсон. iPad супер шагналт авахын тулд энэ магтсан зогсчих ёстой юм. Яг вэ? Тэнд тэр шагнал магнал сонирн биш хүмүүс бий. Зүгээр л ангацсан тхүү. Зүгээр л үнэхээр хайртай юм чинь яах юм? Магтмаар байна шүү дээ. Тэнгүүд энэ тест үнэхээр нь орширж байгаа хөөхгүй. Билет нь үнэгүй. Тэгэхээр билет нь үнэгүй учраас магадгүй ад тохиол магадгүй баг бүгд залбираа байлгүй дээ. Аваа би iPad-тай олно гэж болмоор байна над би энэ. Тэгэхээр би мөнхийн ус ийм нэг сонсдог гэж би итгэхгүй. Ариун сүнсэнд амар ажиллана гэж нэг л итгэж өгөхгүй л байна. Би үнэхээр надад нэг л хачин санагдаад байгаа байхгүй. Тэгвэл энэ бүхэн өргөнд болж байгаа концертоос юугаар ялгаад байна та нар хэлдэ? Twitch ялгаа байхгүй. Тэрийг зохион байгуулж байгаа хүмүүс уурлах байх л да надад. Эзнийг магтах одоо магтаалын чуулганыг та ингэж доромжлоо гэж. Би доромжлоод байгаа мó харин тэд нар доромжлоод байгаа мó? Аа? Хэн доромжлоод байгаа юм бэ? Ямар том үсэгтэй зарлууд вэ тэр? Ямар амар одоо гой одоо зураг хөрхтэй юм бэ? Тэгээд уншсан чи супер шагнал нь iPad. Юу хүсэж байна? Юу хүсэж байгаа юм? Хүн цуглуулад нэг орой цөмөрөө согтуу юм шиг эзнийг магтаж уйлж дуулахыг хүсэж байгаа юм уу? Эсвэл үнэхээр яг түүний өмнө очив. Ийм л учраас Монгол үнэхээр гимшил хэрэгтэй байхгүй юу? Үнэхээр бурхнаас ирэх гимшил бидэнд хэрэгтэй. Хотын сүмийнхээ битээ тийш очиороо би танаас гуй. Тэгвэл та эндээ магтчих. Одоо хараад агараа заа юу? Удахгүй. Тун удахгүй. Бүтэн сайны цуглаандаа ирээрээ суглаатай шүү гэж хэлнэ. Би бүр бат итгэж байна энд. Суглаатай супер шагнал нь тэр шүү. Солонгост аялах эрхийн бичиг үг. Ерөөсөө удахгүй би энэ гай их ойрхон ирсэн хаалгын минь тогсож байгаа юм байна гэж би харсан. Яа тэгвэл сүмүүд эдгүрч байна. Чуулганууд хоосорж байна. Үйлчлэгч нар цөхөрж байна. Үйлчлэлдээ орхиж байна. Хичнээн олон пастороо бууж өгч байна. Тэгээ эргүүлээд тэр сүмд хүмүүсийг ачрахын тулд одоо юу хэрэгтэй вэ? Бабилоны систем хэрэгтэй. Суудл болгон дээр чинь шагнал байгаа шүү. Супер шагналтай шүү. Баян сүм бол супер шагнал зарлах байна. Тэгээ магадгүй одоо тий машины компаниудтай, дистрибьютор компаниудтай хамтарч ажиллах байна. Маш баян сүмүүд нь магадгүй танд плюс 20 үг шүү, 30 үг шүү, 40, 50 үг шүү. Хүн очихгүй юу та боддоо? Итгэдэг хүн ч очив. Би бол тэр зарлалыг уншаад за ер нь л тест жинхэнэ утгаараа навшилж эхэлж байгаа юм байна да. Арайч шим юм би сонсно гэж бод. Би үнэхээр зүрхэндээ би уйлж байна. Таныг магтааш нь чинь зүрхнээс ундрах юм шүү. Энэ ч маш их ярих юм бол ямар ч зарлал бичээгүй байхад сүнс өдөртөхөд хүмүүс нэг газар цуглаад дуулах байхгүй да.
Одоо би бол тэгж л итгээд байгаа байхгүй. Тэгэхгүй ятсан. Ирээрээ плед нүнгөө ингээд итгэгч нарт яах нүнгөө юмд нуусгүй. Оо ямар гоё юм бэ? Би доорх комментуудыг үзсэн. Нэг ч хүн эсэргүүцээгүй л. Бүгд ямар гоё юм бэ гэсэн бэ? Ямар гоё юм бэ? Ийм сайхан юм зохиож байгаа эзэн та нарыг өрөөг. Нэг эзэн өрөөх байхаа. Гэтэ миний эзэн зав биш. Тэ нэг өөр эзэнтэй мод тэр нь өрөөх байх. Би жигшж чинь заа юу. Тхүү. Та нар ч гэсэн жигш. Хүнд жигшдэг юм гэж байх хэрэгтэй байхгүй да. Үзэн яддаг, дургуутдаг, боолж содгодог юм гэж байх хэрэгтэй бид нар. Заваа юм нэрээ зөвхөр. Тэгэхээр тэр эцэг өөрийгөө илчлэхийн цагт би бол одоо энэ сүмд илчилсэн гэж боддог. Явж яа яг илчилсэн да. Бид нар Гетсемений тухай ярьсан. Бид нар өршөөлийн суудлын тухай ярьсан. Миний амьдрал Бурхны өршөөлийн суудал байгаасай. Өршөөлийн суудлын дор гэрээний авдар байдаг байсан. Харин одоо Бурхан өршөөлийн суудал дээрээ залрах шин гэрээгээ байгуулсан. Тэр миний оюун санаан дотор залрах ёстой. Тэр миний зүрхэн дотор залрах ёстой. Тэр бас миний сэтгэл дотор залрах ёстой. Миний бүх сэтгэлийн хөдөлгөөн дотор залрах ёстой. Бүр суух ёстой. Та наа сандал дээр бүх жингээрээ сууж байгаа тийм үү? 100 гэлтэй байсан ч таныг дааж байгаа наа сандал. Та яана би унчихгүй байгаа, хөл нь уурчихгүй байгаа гэж юусо бодоогүй. Зүгээр л сууж байгаа. Тавтай байна. Ийшээгээ болмоор байв. Та ийшээ болж, ийшээ болмоор ийшээ болж. Тавтай байстай. Бурхан бидний амьдралд ямар ч доороос нь хатгах юу ч байхгүйгээр ингэж тавлан суухын тулд жингээрээ орж ирэх хэрэгтэй байхгүй. Хэрэг тэр жингээрээ орж ирэх юм бол Д.Сувдын жингээрээ орж ирэх юм бол би шахагднаа да. Миний оюун санаа, миний зүрх сэтгэл чинь даралт өгж байгаа учраас шахагднаа да. Тэгэхээр тэндээс чи юм шахагдаж гарнаа да. Айгуу логик ингээ. Юунда бид нар зочин вэ? Янаас амар би яана эндээс ийм юм гоожод гоочих хэрэгтэй байхгүй. Илчлэгдэх хэрэгтэй байхгүй. Илэрхийлэгдэх хэрэгтэй байхгүй. Яагаад ингэж байгаа юм бэ? Судаагийн буруу байснаас айгүй баялаар юм аастаа нэрэ. Зүг зүгээр явж ирсэн Христ чинь намайг одоо ийм болгочихлоо штэ. Тэгээ хотын сүмчээс балаа юм байна. Энэ сүмийн нэстэ балаа хийсэн юм байна. Ерөөсө аргагүй те бид нар амьдрахтаа тэрэн дээр төвлөрөөг юм чинь асуудал ороод ирэхэд бүр төвлөрөхгүй штэ. Есүс зүгээр амар том үйлчлэл хийгээд алхаа явж исэн ч эцэгтэйгээ таны хүсэл биелгээ гэж ярьдаг байсан. Бүр зогсож чадахгүй их айдаст хүлэгдэхтэй мөлхөөд явж байхдаа хөлс биш цус болж ахаж гисэн миний хүсэл биш таны хүсэл л гэж. Бид нарт ийм залбирлын чадвар байхын тулд бид нар 2 дахь өдөр цугладаг байхгүй. Би одоо энэ 2 дахь өдөр одоо багигаас гуйгээд бодоод байгаа. Би явъя. Би тэр зэрэг явж чадахгүй юм л да үнэхээр. 2 зээ байгаа болохоор нэгийг жагаа цэцэрлэгдэх чинь нөгөөдгийг нь өдөр яг сургуульд өгöd байгаа байхгүй. Одоо би бодоол ямар арга болох вэ? Тэгээ би эх 2 дахь өдөр ерөөсөө би юу яа гэж бодож байгаа. Энэ үгийг ерөөсөө зөв уншиж сурья. Аюух буруу уншиж. Буруу уншаад байгаа байхгүй. Тэгээ одоо дөрөв баг хэлсэн шүү дээ. Үгийг би ойлгох гэж оролдоод байдаг. Үг чинь өөрөө ойлголттойгоо орж ирдэг байхгүй. Ингэж өөрөө бидэнд ингэж өөрийгөө ойлгуулж өгдөг. Тийм одоо. Бурхны үг чинь тэрнээсээ ертөнцийн үгээсээ төвгээрээ ялгаатай байхгүй. Хараа тэр үг байна шүү дээ. Еврей намын 4-р бүлгийг харъя. Одоо энэ миний гол үг л дээ. Учир нь Бурхны үг амьд бөгөөд идэвхтэй. Амьд бөгөөд идэвхтэй. Амьд гэдэг чинь одоо амьд гэсэн үг байхгүй. Зүгээр танд ингэж нэг юм 100-ийн хадаач шидэд өгсөн биш байхгүй юу? Маа энийг янзал гээ. Тэгээд та тэр хадаасыг ингээл одоо хэлбэрт оруулах гал ухаал байгаа шиг үгийг ингээл ойлгочих гал тэгээд дандаа өөрсдийнхөө тайлбарлана. Уйтгартай тэр өдөр уйтгартай байвал уйтгарынхаа дагуу тайлбарлана. Тэр өдөр жаргалтай байвал жаргалынхаа дагуу тайлбарлана. Тэр үед дурлцсан байвал дурлалынхаа дагуу тайлбарлана. Тэр үед хаягдсан байвал хаягдсныхаа дагуу тайлбарлана. Үнэн биз дээ. Манайхан зүгээр сайхан цөмөрөө шударгал бай. Үнэн тийм ээ? Би ч гэсэн тэгэж явсан. Харин энэ үг бол амьд. Нэгдүгээр. Хоёрдугаар итгэхтэй.
Уулзаагаад тэнд ороод ирдээ биш. Тэгэл уулзаагаад гитээд идэв биш. Та нар мэдэрч л байгаа. Үнэхээр хотын сүм дотор юм буцалж идэв. Зүрхэн дотор. Тэ бидний дотор яста дургүй эцэл хайр хамгийн буцлаад ерөөсө. Энд чинь ингээл сайхан юмс явагдаж байна л гэсэн үг байхгүй. Үг хэлэх яг зөв үгшүүд нь яригадаад байгаа учраас юмс нь явагдаад байгаа байхгүй. Тэгэхээр бид нар тэр үгийг ингээл бурхан ингээл нэг тийм амар арифметикийн тоо өгсөн. Тэрийг нь ойлгох гал ингээл бодоод ингээл энэ яг тэгсэн үг баха. Тийм учраас бидний яриа айгуу тийм итгэл муутай байдаг. Би бол тэрийг бурхан өгсөн гэж бодож байна. Гэтэ сайн мэдэхгүй байна. Тэр үг нь яг тэгсэн л байх. Бид яаж тийм үгээр амьдрахыг хэлдэг та надад. Байх гэсэн амьдралаар яаж амьдрах вэ? Би одоо жишээлбэл бачаргалтай тэгж амьдрч чадахгүй шүү. Энэ надад хайртай байх л гэж бодоод амьдраад байгаа шүү. Байх. Гэтэ өчтөр айгүй хайргүй мэд байсан. Бид нар тодорхой байгаа учраас айгүй итгэлтэй амьдрч байгаа шүү. Юу ч болж ирсэн. Надад хайртай юм чинь. Үг яг тийм байх хэрэгтэй байхгүй. Тийм учраас би 2 дахь өдөр бодлоо. Юу яг бид нэр хуучин сүмд үйлчилж байхдаа ч гэсэн үгэн дээр аюух одоо өөрсдөө суудаг ч гэсэн одоо сууж байгаа. Та нар нэрээ бурхан талархаараа би өөрийгөө магтаагүй байна. Багийг ч магтаагүй. Үгтэй үнэхээр нөхөрлөдөг өдөрдөгчтэй та баярлах хэрэгтэй. Тийм өдөрдөгч нар олон би байхгүй гэж хэлээгүй. Тийм өдөрдөгч олж авсан хүн үнэхээр ерөөлтэй. Тийм хүнээ төрүүлэн өсгөж гаргаж ирсэн бурхан эцэг ерөөлтэй. Яг л хүн зөвхөн талхаар амьдрахгүй байхгүй. Хүн бурханы амаар гарах үг бүрээр амьдрна. Энэ зарчмыг бид нар тусаж чадахгүй шүү. Амьд бөгөөд идэвхтэй. Хоёр талдаа эртээ ямар ч ихтэй сурцгаж байгаа шүү. Илт цааш. Тэрнээс ч хурц. Тийм учраас бидний зүрх үг сонсож байхдаа өвддөг байхгүй. Хүчтэй өвддөг. Тэр илтнээс ч хурц үг чинь очоод ингээд одногийн зүрхэнд өчөөгөө хүрэхэд шах гэсэн зүсэж байгаа байхгүй. Чанар нь ийм байхгүй юу да? Нөгөө амар гоё үг сонсоод тэгээд найзан хатаад тэгээд ингээд уйлаад тэр мэрчин биш. Энэ үг бол нэг тэгээд байхаар биш байгаа үстэй. Бурхны үг бол амьд бас идэвхтэй. Хоёр талдаа эртээ илт шиг хурц гээгүй. Илтнээс ч хурц. Илтнээс ч хурц. Бөгөөд сэтгэл хийгээс сүнсийг бид нар одоо сэтгэл сүнс хоёрыг ялгах сурах хэрэгтэй байхгүй юу? Би бодохдоо та нарыг ялгадаг байх гэж бодод байгаа шүү. 10 оноос хойш бид нар энэ ажлыг хийж 7 жилийн турш. Бүтэн 7 жил явчаад одоо сэтгэл сүнсээ энэ хоёр чинь тустай юм уу гэж сууж ийл одоо гэцүүлээ. Хүний сэтгэл гэдэг чинь өөр пункттэй ажилладаг. Сүнс чинь өөр пункттэй. Тэгвэл энэ үг миний сэтгэлийг хөдөлгөх төдий үг вэ нү? Эсвэл миний сүнсийг хөдөлгөж байгаа үг вэ нү? Гэдгээр нь бид нар үгээ бурхнаас үг юу гэдгийг ялгах нэ дээ. Ихэвчлэн бидний сэтгэл хөдлөд байгаа учраас бид нар эзэн үгээ хэллийгээ бодоод байгаа байхгүй да. Гэтэл тэр нь зүгээр сэтгэл хөдлөлт байдаг. Маш хүчтэй сэтгэлийг ч хөдлөөд ярьцал байгаа байхгүй. Харин хүний сүнс хөдлөх нь чухал. Сүнс хөдлөсний эцэст юу болох вэ? Хүний амьдрал оронгоор иргэнэ. Бидний хүсээгүй юмсууд гарч ирнэ. Тэгээд бурхны хүслийн дагуу сайхан жилдэрч эхэлнэ. Сэтгэл хийгээ сүнсийг үе мөч хийгээд нугас чүнгийг сартал нэвтрэн ордог бөгөөд зүрхний бодол хийгээд санаагч шүүх чадвартай. Энд одоо ерөөсө хүрхгүй юм алгаа энэ үгэнд. Нуугаас чүмөг нус одоо шүлс одоо ерөөсө тэ бүр бидний ерөөсө махан оршихгүй, бидний сүнслэг оршихгүй, бидний толгойн санаа, зүрхний хандлага бүгдийн нэгт орж ялгасаа. Бид нар тийм учраас мэддэг болж байгаа. Эн чинь зүгээр надад нэг юм амар хүчтэй санаа байгаад идэг учраас тэр маань намайг жолоодод ирсэн юм биш үү? Харин сүнс бол өөр юм яриад ирсэн юм байна. Гэхдээ ингэж ялгаж авах ямар чухал вэ? Тэгэхгүй толгойнхоо бодлыг бурхан ярьж ингээд зүрхэнд байгаагаа болохоор зэрэг одоо шарах марах гэл одоо ингээд бүр дэмирээд бүр хадаал алгуулчихдаг. Харин бурханы үг бол тийм биш. Тэгэхээр энэ бурханы үг хоёрч хоёр тустай биш. Бурхан бол үг бол тийм их мэдтэй.
ерөөсө салшгүй байхгүй. Бидний амьдрал дээр яриад тунхаг бид нар аймаар чанга дугаар тунхаглаад уйлан байж тунхаглаад урдах шал малаа нүдэн байж тунхах гэсэн ч юу ч болохгүй байна гэдэг чинь энэ үг минийх биш л байгаа байхгүй. Минийх биш зүгээр би хэн нэгнээс зээлж аваад түр хэрэгэлсэн. Бид нар дэлгүүрээс хоол худалдаж авдаг тийм үү? Ер нь ямар ч дэлгүүрээс авсан байх нь чухал биш. Хамгийн гол нь чи хоол худалдаж авсан биш. Тийм үстэй. Шонхроос мах авсан байна уу? Одоо Скаяас мах авсан байна уу? Цэвэрлэгт мах штэ. Эцсийн зорилго юу? Та хоол хийж идэх байхгүй. Таны эцсийн зорилго бол хоол хийж идэх болохоос ш эцсийн зорилго чинь хөргөчөндө төрөл бүрийн мах цуглуулах биш. Мөн үү? Хувцас ч сайдсан ш. Бид нар ч заримдаа боо юм болж хувцас аавна. Заримдаа ч яг зүгээр очиод авчихна. Зорилго нь юу юм? Би өмсхийн тулд ш. Яг хөө зарим хүмүүс бол мартчихдаг юм лээ. Тэрийг яриаг нь би мартахгүй хүмүүсийн тухай ярьж шүү дээ. Би юу хэлэх гээд байна вэ? Уг над руу ирлээ. Тэгээ тэр нээштэй хөдөлдгөө ярьдгөө мах эсвэл хувцас биш. Амьд бөгөөд идэвхтэй хоёр талдаа эстэй ямар ч илтээс хурц бөгөөд сэтгэл хийгээ санааг үе мөчигээд нугас чүнгэж сартал нэвтрэн орох бөгөөд хүний санаа, зүрхний хандлага бүгдийг шүүх чадвартай. Тийм үгийг бид нар Бурханаас авлаа. Тийм үгийг авчаад бид нар мах хувцаснаас 7 дор хандаж болохгүй үстэй. Юусе хэрэглэхгүй хайчтай. Jonathan дээд хэлдэг байхгүй юу? Та нар сайн чанартай хоол идсээр байгаа сайн чанартай хоолны синдром тусгай гэж. Тэр ямар синдром байдаг вэ гэхээр юу ч сонирн биш бол. Бasta манайх айгүй хүчтэй номлолтой. Нөгөө хүчтэй номлодог гэдэг нь ч өөрт нь ямар ч хүч байх бай. Яг дээ. Нөгөө нэг татгалцсан хүмүүс ийдэг шүү өөр. Бас хүчтэй номлодог. Хүчтэй номлодог болохоор ч би явдээ. Яг би бас нөгөө хүчгүй номлодог сүмд ямааргүй л энэ л тийм юм. Гэтэ яг хүчтэй номлолоор нүүч хийхгүй байхгүй. Тэр нь хаашаашаа 6 метрийн урт 36 метр квадрат хувцсан шүүгээтэй пик дүүрэн гутал хувцастай дандаа брэнд их. Тэгсэн үедээ тэрийг зөвхөн хүнд үзүүлэхийн тулд байлгадаг хүнтэй яг нэг ч өмсөхгүй. Хүн орж ирэхээр миний хувцсан шүүгээг үдээс онголохоор бүгд шин. Яг адилхан байгаа байхгүй. Харин бид нар тэр үгийг чинь бүр тэр үг чинь хараа бид нар үгийг тэрвэл үг биднийг тэрвэрнэ. Бид нар үгэнд зай өгвөл үг бидэнд зай өгнө. Бид нар үгийг давтай морил гэх юм бол үг биднийг чи тавтай морил гэж хэлнэ. Үг минь намайг янзлаад өгөөч гэж үг тэгээ би чамаа янзлаад өгөө гэж хэлнэ. Түрүү надад тийм бодол орж ирж байна. Бид нарт байна шүү дээ. Юр бусын итгэл хэрэгтэй. Энэ нэг тийм сая доллар молорт итгэх итгэл огтоосоо биш ээ. Биш юм байна гэдгийг би сая ойлголоо. Бидний шунал бол тэр зэргийн итгэлийг гарган зөвхөр. Харин би ямар итгэлийг ярих гэдэг юм гэхээр Еврей номдэр хэлдэг. Тэрийг харъя л та. 4-р бүлэг. Ингэхлээр түүний амралт руу орох амлалт байгаа учраас та нараас хэн нэг нь өөрийгөө түүнд хүрсэнгүй гэж санах вэ гэдгээс бид нэмэх ёстой. Яна би түүний амлалтанд нь очихгүй, би түүний амлалтанд хүрэхгүй байх үедээ гэж өөрийгөө хяндаг байх ёстой байхгүй. Учир нь сайн мэдээ бидэнд тунхаглагдсны адил тэдэнд ч бас тунхаглагдсан юм хуучин гэрээнийхэнд. Гэтэл тэдний сонссон үг тэдэнд тус болсонгүй. Яагаад гэвэл тэр үг сонсогчдын дотор итгэлээр холбогдоогүй байна. Би сая нэг өөр Библи уншиж итгэлээр бүр ингэж одоо та нар нөгөө миксер дотор юм хийгээд миксертгийг мэдхүү. Мэднэ те. Блендер дотор ингэж хийгээд янз бүрийн киви миви хийгээд канапын дарангууд яадаг. Нэг өнгөтэй дутан болоод гараад ирдэг шүү. Яг тэр үгийг хэрэглэсэн байгаа байхгүй. Үг итгэл хоёрыг блендер дээгүү учраас бид нар амлалт руу ороогүй гэж байна. Хараа Эзрачууд 12 тагнуучийг явуулсан. Тэд нар явсан. Бурхны хэлсэн бүх үг үнэн байсан. Нүдээр үзээд жихээр сонсоод гараараа үүрээд авчирсан үр жимсийг нь авчирчаад тэд нар итгэхгүй байж чадсан л байхгүй.
Мэдгүй байна. Би яг тийм төрлийн, яг тийм орц найрлагатай итгэл гэж хэлж үнэхээр чадахгүй байна. Гэтэл биднэрт өөр итгэл хэрэгтэй. Бидний итгэлгүй байдал Бурхны ажилд үнэхээр саад болж байна. Тэр итгэлгүй хүмүүсийг удаан твчихгүй. Өнөөдрийг хүртэл твчсэн байж байна. Одоо түрүүн багийн хэлсэн шүү дээ. 18 оноос бидний амьдрал амархан болно гэж. Энэ нь ястай юу бүсэн итгэл хэрэгтэй бидэнд. Та тэр итгэлээр нь 16, 17 он дүр амьдрсан байх хэвээр. Яана. Аргагүй энэ залуу хөрх юм аа. Миний амьдралыг мэдэхгүй л дээ. Тэг яг өөрийнх нь гайгүй болохоор амархан болно гэж хэлж байгаа. Минийх бол тийм амархан биш. Манай нөхрийн байж байгаа царай бол тэр амархан болохгүй. Тэр итгэдэггүй тэгээд бүтэхгүй. Мэдгүй байна. Таны толгой ясдаг чухам юу гэж хэрв энэ бурхан тань руу ярьж ирсэн бол яах вэ? Харин бурхан тань руу ярьж байгаа шүү дээ. Тэр ингэж ярина л гэсэн. Түүнээс би хотын сүм дотор заларж бууж орж ир. Тэгс бидний дотор амьдрах учраас бид нар зүрхэн дотор байгаа бурханыхаа үгийг яриад байгаа байхгүй. Тийм ээ яг үнэ. Яагаад болохгүй гэж амархан байх бүрэн боломжтой. Би итгэж байна. Би ойлгохгүй нь гэхдээ итгэж байна. Миний нөхцөл байдлыг харуул би ойлгохгүй. Би наас аюу гоё жишээ хэлье. Колумбиана гэж кино үзсэн үү? Яхаа үзчихэл гингүү заяа. Jonathan David-ийг удаа хэлж. Та нар Иремья гэж ойлгохгүй байгаа ядаж чакачаа үзээч. Ямар хачин юм бэ нэрэ гэж хэлжээсэн. Чакачаа биднийг аврахгүй л дээ. Гэхдээ бид нар тийм үзэхээр энэ яриад байгаа үгнүүдийг ойлгохдоо олон харчдаг. Колумбиана гэж кинон дээр жохон охин аав ээжийг нарчиж байгаа юм. Дайсан яг өөдөөс нь хараа сууж байгаа юм. Биш ээ, алхаас нь өмнө штэ. Яг алуулах гэж байхдаа аав нь охиндоо хэлдэг байхгүй. За охин минь. Энэ жижигхэн чип. Жижигхэн карт, сим карт. Энэ бол чиний Америк руу явах виз паспорт. Ойлгосноо? Ойлголоо. За, энэ хаяг бол чи очиод энэ хаягийг үзүүлэхээр хин нэгэн хүн чамтай уулзна. Тэгэхээр энэ сим картыг өгөхөөр тэр хүн чамайг Америк явуулна. Очихоор нь одоо энэ хаягаар тэр хүнийг олоод уулзна гэдэг. Ерөнхийдөө айгүй товч. Яг л цаг айгүй ойрхон аав нь яг өгөх гэж байгаа байхгүй юу? Тэгсэн чинь охин би ойлгохгүй наа гэдэг. Тэгэхэд аав яг хэлж байгаа байхгүй. Чи ойлгох хэрэггүй зүгээр хий гэж. Хэрвээ тэр охин юу сим карт энэ дотор чи юу байгаа юм? Яхаараа энэ сим карт чи гинт хоёроо паспорт болчихдөг. Тэгээд чи Америкийг ийж чи олддгүй ааваа. Тэр чинь наадах авахын тулд банкны баталгаа хэрэгтэй хаана тэр банкны баталгаа. Гэвч би ч одоо баян хушууны баруун саланд амьдардаг. Хин намайг тоох юм. Аав тэр хүний хаягийг өгөхдөө Америк элчин сайдын яамч гэж хэлээгүй ш. Зүгээр энэ хаягаар яваад. Юу Америк элчин сайдын яамд намайг 12 настай охиныг оруулах уу аав минь? Та ч яасан эргүү хүн бэ? За таны ч ухаантай гэсэн тэнийг юм бэ? Би тэрийг зүгээр ингэж уншиж байхдаа бид нар зүгээр энэ хөөхөн охин шиг яг хэлсэн зааврын дагаад хийх юм бол бид нар яг бай тэрнээс цааш үйл явдлыг та нар дөөрөх хэрэггүй заа юу. Тэгтэл тэр охин ямар ч байсан амиа аварчиж байгаа. Зүгээр тэр охин бол ойлгохгүй байгаа байхгүй ямар учиртай сим карт. Тэр ойлгоо тэр охин тэр сим картыг яаж нуух вэ гэдэг арга өөрөө олдсон ш. Бид нар түүний үгэнд хүүхэд шиг хандна гэж энийг хэлээд байгаа байхгүй. Ерөөсө бодлого зохиохгүйгээр шууд авдаг. Олон 7 чачхгүйгээр авчдаг. Зүгээр цэцэрхээд миний үдсэн амьдрал таны үдсэн амьдрал гэж олон талаа мэр зүгээр авчдаг. Нэг их бурхантай амьдрал ярьдаг бид нар хинбэ? Тэр чинь амьдралыг зохиогч. Тэгэхээр бид нар зүгээр за чи инг одоо тэг хүлээгээд авчих хэрэгтэй. Дараад нь бас нэг энэ биднес аюу хэрэгтэй. Уг тийм учраас бидний итгэлтэй холбогдож өгөхгүй. Охин бол итгэж ш. Аав хэлж байгаа зүг. Пастор одоо би жишээл та нарт юм хэлээ л та. Тэгвэл та заавал муугаар бодох албагүй байхгүй. Энэ яг үнэн хэлж байгаа болов. Бид нарт би танд хайртай, би танд итгэдэг гэж бид нар биендээ ярьдаг. Яг ясам дээр ерөөсөө итгэдэг болчихж байгаа байхгүй. Хүн бидтэй. Саяхан нэг хүн надад өөрийгөө миний талаар юу бодож байгаагаа ярьсан л та.
Тэгээ би бод за яг хөө одоо бас ингэ ярьж байна гэдэг чи бас өөрчлөлт хийх шинж юм. Яг энэ хിവэрээ явсан бол аргагүй энэ хүн надтай холбогдохгүй байсан нь бүр үнэхээр ойлгомжтой юм байна. Миний хийсэн болгоныг буруу гэж бодохоор ч одоо яаж намайг дагах юм бэ? Миний хийсэн болгоныг энэ шалт хийнэ. Энийг бол энэ үнэхээр дутуу бодсон байна. Энэ буруу шийдвэрээ энэ худлаа үгүй. Та тэгж өөрийнхөө өдөртөгчд хандж яаж намайг дагах юм бэ? Ойлгомжтой. Та яг түүний үгэнд тэгж л хандаж ш. Яг адилхан байхгүй, утга нэг байхгүй да. Тэгэхээр одоо энэ шин юм амархан ихнээ яриад байгаа ч дотроо энийг найруулаад хийцэн байгаа байхгүй. Бид нар зүгээр хүүхэд шиг үгийг бариад авах юм бол бидний амьдрал амархан л болно ш. Тэнцэх тусмал уртсан жиртэй байгаа шүү дээ зовлон чинь. Тэр одоо үйл явц гэж бид нар нэрлэсэн шүү дээ өнгөрсөн 7 хоногт. Үйл явцаа бид нар хөндрүүлнэ ш. Бид нар ганц хохирлоо нэмэн шүү дээ тийм ээ. Маш их Бурхан төлөвлөөгүй гай зовлонгуудыг бид нар амсан шүү дээ. Хэрвээ ингэж зөрөөд ингэж өөрийнхөө ухаанаар зүтгэл явах юм бол. Тийм учраас бидний дайсан эцсийн бүлэгтгий бид нар өөрөө л байгаа байхгүй. Паул хэлэхдээ бүх дайснуудыг чиний хөлийн гişгүр болох хүртэл гэж Бурхан хүүдээ хэлсэн. Тэр дайсан дотор чинь бидний ноён санаа бүгд явж байгаа. Миний дайсан миний хөлд орох хэрэгтэй. Миний буруу бодлууд. Ер нь дагаа хэлчих намайг. Миний буруу бодлууд. Миний сөргөөр хардаг бодлууд. Муугаар боддог бодлууд. Миний зүрхний муу хандлагууд. Миний зүрхний бохир байдал. Миний зөвхт биш амьдралын хэм маяг. Бүгд миний дайсан. Есүсийн нэрээр. Тэд бүгдээрээ миний хөлийн гişгүр болох ёстой. Амин. Хөлийн гişгүр болох ёстой байхгүй. Дайсныг бити гаднаас хай. Би өөрөө л байгаа байхгүй. Миний ядуу, дорой, сул сэтгэлгээ нүүл хуучин залхаж өгмээр энэ араншин хүртэл лай болж байна хөө. Зан чанар хүртэл бидэнд лай болж байна. Муухай ааштай байх нь ашиггүй байна. Хүүхнүүдээ. Муухай ааштай ярддаг ихнэр байх нь ашиггүй байна. Эр нөхрөө хүндэлдэггүй эргүү авгаа байх нь ашиггүй байна. Их цантай байх нь ашиггүй байна. Бардан байх нь ашиггүй байна. Ашиг өгдөггүй юмар бид нар яах юм бэ? Тэртээ тэргүй ашиггүй зөндөл амьдралаа шүү дээ. Одоо ашигтай амьдрал. Яагаад ээлдэг зүйлэн байж болохгүй гэж. Яагаад бурууга хурдан ухдаг байж болохгүй гэж. Яагаад хүндлийг нь өгөх ёстой нэгэнд нь өгж болохгүй гэж. Би нэг нөхөртэй надад дахиж нөхөр байхгүй. Би дахиж хоёр дахь нөхрийг бодоочгүй. Ганцхан надад өгсөн ганцхан нөхөр. Тийм учраас тэр алдаж байна уу, онж байна уу, буруу ярьж байна уу, утгагүй юм хийж хамаагүй тэр миний одоо хүндлэх ёстой л нэгэн байна. Аав ээж бүгд ганцхан шүү дээ. Хэлж болно даа гэхдээ миний өргөж авсан ээж гэж хоёр хүн тэр хамаагүй зүгээр бидэнд ээж нэг аав нэг л байхгүй. Бид нар ямар ааш манай аав надад таалагддаггүй араншин байсан. Бүр нөгөө аавын маань бүхий сайн сайхныг халахлаад сүйдэртүүлждэг юмч гардаг байсан манай аав. Тэгтэл тэр миний аав шүү дээ. Би тэрүүгээр нь хинтж гайх болохгүй. Хэлэхчгүй би. Тэр ярианы бай биш тэр дан чанар нь. Би тэрийг нь бодохч дургүй аавынхаа. Надад бодоод гомддог үе байсан дараа нь би ааваас уучлалтгүйсэн. Би таныг хүндэлдэггүй байсан төлөө та намайг уучлаа. Ойлгох гэдээс учраас уртаа гिचэн захиа гिचэн. Би танаас уучлахгүй чинь та намайг уучлал би сэтгэл амрах гэдэг. Манай аав гэсэн чинь би чамайг зөндөө зовоос шүү дээ. Чи яагаад надаас уучлахгүй чинь? Тэр хамаагүй би таныг намайг уучлаасаа гэж хүсэж байна. Би хэлж болохгүй хүндээ хэлж болохгүй үгсийг хэлсэн байна. Би хүрж болохгүй хүндээ хүрсэн байна. Энэ бол буруу. Энэ бол аймаар. Буруу биш, энэ бол аймаар. Бид нэр тэгэхэд цуглааны гадаа машин дотор гэж. Тэгэхээр хайр тахтуусаа ашиггүй юмны араас хөөцөлдөх хэрэггүй. Ашигтай амьдрэх юмор. Хань ижилдээ ашигтай бай.
үр хүүхдтэй ашигтай бай. Би төгс биш л дээ. Надад зөндөө сурах юм байгаа. Хэрэг та хурж ирээд чи ингэдэг тэгдэг гэвэл би үнэхээр тийм надад бол би ичгүй хүлэн зөвшөөрнө. Тэмээ тий надад тийм байгаа. Гэтэ би ингэ засна. Би засахгүй л дээ. Би засна л та. Гэтэ би хамтрагчтай. Тийм учраас надад амархан байх болно. Тэгэхээр цөмөөрөө ярьж байгаа үгийг итгэлтэйгээ нийлүүлээд миксэрдээ. Тэгвэл тэндээс нэг амттай сайхан зүйл гарах нь гарцаагүй. Шин амт гарч ирэх нь гарцаагүй. Шинэлэг одоо бүтээгдэхүүн гарч ирэх нь гарцаагүй. Тийм үстэй. Энэ хүмүүс огт хараагүй, үзээгүй, барьж үзээгүй зүйл рүүгээ ороход хэцүү байсан учраас биш юм. Очоод бариад хараад үзээд үүрээд аваад ирсэн шүү дээ. Тэгсэн ч гэсэн тэд нар үгийн тоогоогүй байхгүй. Итгэхгүй байна бид нар. Яг нь сайхан газар байна. Гэхдээ бид нар бол дэндүү жижиг юм. Маш их өөр дээрээ төвлөрсөн байхгүй. Би жижигхан. Би одоо сүнсээр төлөвшөөгүй. Би бол ийм, би бол тийм, би ингэсэн, тэгсэн одоо гэл. Та тийм чухал биш ш. Би ч тийм чухал биш байхгүй юу? Та намайг дагаа хэлдэ. Би тийм чухал биш. Та дөнгөсөө өөрийгөө алдчихлаа. Баярлалаа тань. Би тийм чухал биш ш. Бурхан ганцхан надад хайртай биш байхгүй юу тамина? Тэр ганцхан намайг бишрээд, ганцхан намайг шивтээд, миний өмнө ухаан алдаж унаад байгаа юм биш шүү дээ. Тийм үстэй. Тэр надад хайртай шигээ танд хайртай. Танд хайртай шигээ зөндөө олон хүнд хайртай. Би миний амьдралд ямар хүчээрээ ажилладаг тэр л ирчээрээ тэрнээс ч илүү ирчээр хин нэг босгож ирж байгаа. Тэгээ босоод гарч ирж байгаа нэг хараад бид нар атаарах ямар хэрэг байна. Атаарах нь гэж миний бие амьд байна л гэсэн үг. Миний бие маань маш амьд байна. Бурхны үг амьд бөгөөд итгэвтэй учраас тэр бидний дотор орохороо бидний дотор байх ёсгүй бүхнийг зүгээр надаас асуухгүйгээр устгаж эхэлдэг. Нөгөө яг л баллистик пуужин шиг байхгүй да. Тэр чинь програмчлагдсан учраас тэр пуужин чинь байгаа олж оноод байгаа байхгүй. Дотроо хэд иргсэн ч хамаагүй штэ. Замаа туулах явцтай. Эргээд баруун зүүн тийшээ эргэлдээд бүжиглэж болно. Бүжиглэх програм суулгасан бол. Гэсэн ч гэсэн эцсийн бүлэгт яг минут цаг нь олоход секундэндээ тэр байгаа очоод бэлтгэх байхгүй да. Тэгэхээр үг бидний дотор орж ирэхэд та битээ санаа зов. Ойлгох уу энэ ч тасарсан юм заасан юм байна. Би энийг ойлгохгүй. Та угаасаа махан биеэрээ энэ усан тархиараа ойлгохгүй. Тийм учраас бидэнд сүнс өгсөн. Нэг ойлгодог нэмэгдэхүүн одоо гол юм чинь сүнсэн дотор явагддаг. Тэгээ сүнснээс оюун санаа руу орчуулагддаг. Тэгээ таны оюун санаа чинь сүнстэйгээ нэг болдгийг. Оюун санаа сүнс хоёр нийлээд атсан байхад мөн сэтгэлийг бол дорн дарангуйлдаг шүү дээ. Энэ нэмийг ууд энэ нэм таны тийм эмгэгүүдийг дарангуйлдаг гэж ярьд юм бэл дээ. Тэр шиг таны сэтгэлийг дарангуйлдаг байхгүй. Та эмоцонд автхаа болно гэсэн үг. Эмоц чи хөдөлж байсан ч та автхаа болно. Амар их баярлж байсан ч та хурдан газарт бууж ирнэ. Хөөрөд тэгээд нөгөө шаар шиг хийсээ явчихгүй. Амар уйлж байсан ч та үхтэл уйлахгүй. Уйлсараа үхсэн хүн гэж юу байдгүй шүү дээ. Тэгэхээр уйлах бол зүгээр мэдрэмж. Гэхдээ нулимсыг хүртэл ухаантай зарцуулахын тулд оюун санаа чинь зүн сүнстэйг нэгдэх хэрэгтэй байхгүй. Бид нар анх Христэснийхээ дараа бол зүгээр цусны дүнгүнж болсон шүү дээ. Яа гэвэл нөгөө бидний сүнс чинь нөгөө өөр мөн чанартай болсон учраас бид нар юмд их имзэг ханддаг болсон. Бид нар нөгөө урд нь тоодогч шоолоод хаа гэдэг байсан юм хараад уйлдаг бол. Тийм үе бидэнд байсан тий. Дандаа тийм байж болохгүй шүү дээ. Тэгээд одоо ч гэсэн тэгээд нэг юм харахаар хугарсан бургас харахаараа уйлаа тэгээд энэ ч нэг дотоо хүн идчихвэл уйлаа гэх. Тэгвэл бид нар мэдрэлээ өвчтэй болно шүү. Шидаттай болно шүү. Амьд бөгөөд идэвхтэй үг таны дотор орж ирэхэд бид нар яах нь вэ? Би итгэж байна. Би ойлгохгүй байгаа ч гэсэн би итгэж байна. Зүгээр л ингээ ажиллах болтугай. Үнэхээр би бол хувьдаа 16 17 он бол миний хувьд үнэхээр галзууж ирсэн. Энэ 2 жил бол хамгийн хүчтэй одоо ойлголтын дотор алхаж сурсан жил байсан. Одоо өвдгийг маань одоо хөдөлгөөнгүй болгосон гэх юм уу да одоо өвдөг чичрээд байвал хүн алхахад хэцүү шүү дээ. Та нар дасгал хийж үзчихсэн бол ялангуяа йогийн дасгал энэ төр хийх ихэнх үед ерөөсө би чичирдэг шүү дээ. Өвдөг байнга ингэж чичрээ ерөөсө болдгоо шүү дээ. Харин та ингээ бүр сүүлдээ бүр ингээ сураад ирэхээр юу ч чичрэхэ болж байгааг та мэдвэхгүй. Тэнхээ сууж шүү дээ. Бүгд.
үе мөчн дотроо тэнхээ сууж байгаа байхгүй. Тэгэхээр намайг тэнхрүүлсэн байсан байгаа байхгүй. Энэ 2 жил. Таныг ч гэсэн тэгсэн байгаа гэж итгэж. Тэгвэл бид нар 18 онд амжилттай орно гэсэн. Яг л 16, 17 он бол 18 онд орох хаалга. Нээсэн байхад орохгүй яах вэ? Еврей нам юу гэж хэлдэг вэ гэхээр тэр хүмүүс амлсан газар руу нэвтрэн орж чадаагүй. Түрүүн цуглаа нээжихт хэлсэн. Ариунаас ариун газрыг ариун газраас нь тусгаарласан хөшиг байсан юм аа гэж. Амьтны арьсаар хийсэн хөшиг. Маш цуглаан. Тэр арьсаар хийсэн хөшиг хүний гар үрээгүй байхад шууд урагдсан. Есүсийг нас ороход. Харин Мелхизедекийн удмаас сонголдож гарч ирсэн Есүс Христ ариунаас ариун газар одоо бид нар энэ дуган сүм бидэнд хэрэггүй. Би өөрөө биеэ 2 хуваагаад ураад эцэг рүү орох замыг нээж өгсөн байна. Ариунаас ариун газрын хөшиг урагдчихлаа. Юу гэсэн үг юм? Орол гэсэн үг үстэй. Та дэвсүүлдөө хитэн мянганы туршид ариунаас ариун газар гэж юу байдгийг хичнээн мянган хүн хичнээн мянган шин төсөөлөн бодож ирсэн болоо. Юу байдаг болоо? Аарон ямар азтай юм бэ? Ариунаас ариун газар, өршөөлийн суудал, хэрүүбүүд, бурхны авдар, гэрчлийн авдар, Аароны навчсан та яанаас та ариунаас ариун газар ингэ болохгүй гэхдээ хүчдэг. Тэд нар зөндөө олон үгсэн тахилчийг тэндээс гаргаж ирж ирсэн. Тэд нар ч хөлөндөө уяатай байсан шүү дээ. Айгүй апаасны ажил. Аароны хэрэгмийн дагуу тахилч нар шиг нэг аюултай байсан. Харин биднэрт тийм аюул занал хийлээгүй. Харин биднэрт өнөөдөр яаж юм? Байнга нээлттэй. Одоо нэг монголчууд байдаг шүү дээ. Одоо за Чингисийн морьтой хөшөө жишээлээ л да. Чингисийн морьтой хөшөө байлаа. Нэг гадаад хүн ирлээ. Та ингэ бодож байна. Юу Чингисийн морьтой хөшөөг үзүүлээ би ч өөрөө үзээгүй юм байна. Уул нь та өөрөө эндээс айгүй ойрхон оршоод байгаа байхгүй юу? Тэр чинь хэдэн километр Улаанбаатараас? 157 км. Гэтэ би нэг ч очиж үзээгүй. Яагаад? Нийтгүй. Бид нар ариунаас ариун газарт ингэж ханддаг байхгүй юу? Онгорхоо байгаа нөгөөх нь. Эцэг рүү орох зам чи онгорхоо шүү. Есүс онгоолгоод өгсөн. Есүс би бол зам үнэн амь надад дамжихгүй хич эцэг рүү орохгүй гэсэн шүү дээ. Тэгээ нөө өөрөөрөө дамжуулахын хөшиг нээсэн байхгүй. Одоо орооч гэсэн чинь ахтай миний хийвчдэл яхад тэгж байгаа нэг орно. Тэгээ нөө гадаад түнээ дагуулаад Чингисийн юм бүр гайхаад алмаар. Нөө гадаадтайгаа нийлээл алмаар. Яа нөгөө гадаадны гайхаад. Үгүй та нар ч одоо энийг үздэг юм уу? Ахтай өөрөө юм чинь тэгээ. Бид нар сая ар хангаад очиод амьдэрсэн. Ийм сайхан арсааны хажууд байж та нар өөрсдөө уудаг. Бид нар нэг уудаг шүү. Бид нар хараад бид нар одоо эн чинь яг энэ чанар биднийг алддаг байхгүй. Манай ихнэр суудаа чи ямар сайхан ихнэртэй түүх нэг юм байж. Сайхан байна уу манай? Өстой сайхан ихнэртэй байна чи. Гівта. Манай нөхөр тэгдэг үү те? Тэ? Хэмэтхүү. Юу сайхны ч мэдхий байж тээ. Нэрээ чи юусэн бэлээ анх суухад ямар шухан байлаа та. Гайгүй ч байлуу. Гайгүй юм бэ нөө. Одоо яатсан юм. Мэдгүй нэг юм ихтэй байж тээ. Бид нар өстэй бидний хайр хизээ хүрдэг вэ гэхээр яг ийм болохоор хүрдэг байхгүй. Юу ч хайрлахаа байлаа бид нар. Эхнэр нөхөр үр хөвгт бүгдийг хайрлахаа байна. Нөгөө манай хүүгс нэг манай ерөөсөө өдөр болгон тэднийг харахтаа сэтгэл нь хөдөлж хайрлан байрлал бүр алга болж байгаа байхгүй. Яа гэвэл бид нар басж байна. Яа гэвэл минийх нь чи хаашаа зайлах юм? Монголчуудын яриад миний 5 хүүхдээ гаргаа өгсөн. Энэ надад хаалдах үед бас мохоо юу? 5 хүүхдийн гаргаа өгсөн. Энэ хайш нэрээ хаашаа зайлах вэ? Гэхдээ тэр 5 хүүхд гэдэг уяаны улмаас биш шүү. 5 хүүхдүүд яваад өгнө. Дахиад дээрүүлтэн. Тэгэхээр насан туршдаа одоо юу гэж 2 винэ харж амьдрах вэ? Яг л би нэгэд эндүү сайн мэддэг. Бүх дутагдлыг нь мэддэг. Бүх дутагдал дээр нь дэндүү их төвлөрж амьдрдаг учраас тэр хүн үн цэнэ алдсан байхгүй. Анх сууж байхдаа бол дутагдал цаашаа шүү. Ах トゥ ус нь хэлээл юм.
Гэ совдаа минь бацаргач ийм юм байна, тийм юм байна. Хамаагаа тэр хамаагүй. Надад сайхан. Насан туршдаа юм байдаг бол бид нар тэгвэл бид он жил өнгөрөнгөт миний мэддгүү дутагдлууд гарч ирдэг. Амар идэмхий юм байна. Амар хорхирдаг юм байна. Би нөхрийг амар хорхирдаг гэсэн чи би сүүлийн үед аюу амар хорхирдаг болоо нөхөр маань намайг сэрэж байгаа ш. Өөрөө юм болохоо мэдэхгүй тэгээд цэнцэгнээд ярганаас ийм. Тэгс ингэж бид нар хураах тоолондоо бид нар цааш нь түлхээ л байгаа байхгүй. Өөрөөсөө холдуулаад тэгэл бүр дасал дадал бол. Тэгэл өөр хүмүүс хараад ямар сайхан нөхөртэй юм бэ сувдаа юм. Тэмээтэй. Чи хамт амьдраад үзвэл мэднэ л дээ. Өөр хамт амьдруулахаар өгөхөд бэлэн. Аваа. Би бол 26 жил хамтлаа амьдрсан. Одоо ч тийм. Энэ бол амьдрал юм ахтүсээ. Тиймээс учраас биднэрт Бурханы амьд бөгөөд итгэвчтэй. Амар хурц үг хэрэгтэй. Үнэхээр хэрэгтэй. Энэ үг бүр ингэж бидний дотрыг энэ ч бас ариутгах чанартай. Бид нар ариунаас ариун газар нээлттэй. Бид нар тийшээ хүссэн цагтаа орж эцэгтэйгээ ярьж суух боломжтой. Эсвэл эцгийнхээ яриаг сонсох боломжтой. Одоо эцгийн үйлрэл ирж байгаа юм чи тэр яриг бид нар сонсъё. Амаа жахан хамхи ганцхан ам имиж хамхиж болно шүү дээ. Хоёр моёр бол бас хэцүү байх. Ганц имиж сайхан хамхиад таа шүү дээ. Түүнийг сонсохыг хүсэж байгаа бол дасгал хий. Библийг уншаад тэрийгэ бод. Бодлууд дотор бурхан бодлуудаа өгнө шүү. Аа би шалтар бэлтэр юм бодмоор байна. Би тийм хүчтэй бодож үзмээр их юм. Та надад тийм бодлуудаас өгөөч. Таны бодлууд хүчтэй. Таны бодлуудын нийлбэр нь төгс. Би тань шиг бодмоор ш та миний аав юм чинь. Бид нар өөр хүүхдтэй ярихдаа өөр хүүхдүүдтэй яриад байгаа юм шиг боловч бодлуудаа л өгдөг үстэй. Аав нь ингэж бодож байна. Ээж нь ингэж бодож байна. Би бол энэ зүг байхаа гэж бод. Би бол ингэж итгэж байна. Бид нар бүх юмаа өгж штэ хүүхдүүдтэй. Яг тэрдээ ажиллахдаа бидэнд юм өгөг л дээ. Өдөөс нь одоо бид нар амьдралаа зөндөө ярьсан штэ. Тэрдээ тэр амар төвчөөс сонссон байхгүй юу? Эхнээс нь авахулаад яриад та би аава би 65 оны 11 сарын 24-нд төрсөн байхгүй юу гэх. Тэр төрүүлээг юм шиг яриад байгаа шүү дээ би чинь. Тэгээ та мэдгүй байх л да гэхдээ би төмөр замын төрөхөд төрсөн байхгүй. Нэг давхар нэг шар байшин байт юм ингээд. Энийг бол зөндөө ярьлаа шүү дээ. Би бурханд ингэж ярьж үзээгүй л гэхдээ бид нар мэтийн юм зөндөө ярьдаг. Харин одоо түүний уйлрал учраас бид нар жоохон дуугаа явах хэрэгтэй. Түүний үг рүү илүү их анхаарах хэрэгтэй. Тийм учраас би хоёр дахь өдөр хамтдаа цуглаад энэ үгэн дээр ажиллая гэж боддог. Үгийг уншия. Үг биднэр лөө ярихыг сонсъё. Үг юу хүсээд байна? Үг яг юуг тээж ирдгийг. Хараа цөмөр одоо юун дээр очив? 1-р Петр. Энэ бас их чухал. 1-р Петр. Үг яаж ажилтгийг цөмөр эндээс харъя. Үг бол эцэг өөрөө байхгүй да. Өөрөө. Үг бол Есүс Христ өөрөө. Үг бол ариун сүнс. Та салангад аягүй олон юм зэрэгцээ суудсан одоо тийм хүн шиг зэрэгцээ суудсан юмнууд хоорондоо суудлаа булаацтай байна шүү дээ. Бүгд нэг. 1-р Петрийн 1-р бүлэг. Энэхүү авралын тухайд гэвэл та нарт ирэх нэгүслийн тухай иш үзүүлцгээсэн иш үзүүлэгчд анхааралтай судалж лавлан өөрсдийнх нь дунд байсан Христийн сүнс аль үе болон хэнийг заасныг нягтлан судалжээ. Энэ дандаа хуучин гэрээний тослогоон дотор ажиллаж исэн иш үзүүлэгчдийн ажиллагаа. Эднэр одоо та нарт ирсэн нэгүслийг гэж байна. Бид нар шинэ гэрээнийхэн мөн те биднэрт нэгүсэл одоо өгөгдсөн. Биднэрт сүм хүний гараар барьсан сүм биш. Харин мөнхийн ус нээлттэй байгаа. Мөн үү? Тэгэхээр одоо биднэрт өгчөөд байгаа бүхэн иш үзүүлэгчдээр яригдсан. Одоо энэ Библи чинь хүмүүсээр бичигдсэн. Гэхдээ хүний бодлоор биш, ариун сүнс тэр хүмүүсийг хөдөлгөөд, сүнсийг хөдөлгөөд тэгээ бичүүлсэн. Тийм учраас энэ бол Бурхны үг мөн гэдэг нь баараггүй тогтоогдоод ариун Библи гэж нэрлэгдээд гараа түг түмэн Христэд итгэгч нар энэ үгийг уншдаг. Тийм ээ? Тэгэхээр энэ иш үзүүлэгч нар хэлж байгаа зүйл нь
тэднийх биш байсан. Тэдний үеих бас биш байсан. Тэд нар яг хэний тухай яриад байгааг мэдэхгүй байсан. Исая та хоёрыг мэдэхгүй байсан. Мөн биз дээ Исая. Иремья энэ хэдэн монголчуудын тухай мэдээгүй. Гэхдээ тэр хэн нэгэнд хандаад би энэ үгийг яриад байна гэдгийг мэдээд байсан. Исая 60-61 дээр бос гэрэлчний эзэн чинь дээр чинь ирээд мандаж байна гэж ярьж байхдаа Исая би одоо хэний тухай яриад байгаа юм болоо гэж бодож л байсан баг. Би яг л тэр Исаягийн тухай биш байсан байхгүй юу? Би хэн нэгний тухай ярьж байна. Ирээдүйд төрөн гараад Бурхны сүнс дотор амьдраад Бурхан өөрөө дээр нь гэрэлтэх тэр хүмүүсийн тухай яриад байна гэдгийг Исая мэдээд байгаа мөртөө яг одоо одноо байна, отгоо байна, сувдаа байна мэдэхгүй байсан байна. Бид нар яг хэдэн оны юм яриад байгаагаа бас мэдэхгүй байсан. Тийм учраас тэдний ажил юу байсан бэ гэхээр ярьчаад ярьснаа судалдаг байсан байна. Яг хэний тухай яриад байгаа юм болоо. Тэр үчин театрын сургууль мургуул юу ч байхгүй шүү дээ. Библиэс гэж бүтэн байхгүй. Гэтэ бид нар сүнснээс асуудаг байсан. Хэний тухай яриад байгаа юм бэ? Бид нар судалдаг байсан, асуудаг байсан, завладаг байсан, шинжилдэг байсан, суудаг байсан. Энэ хуучин гэрээний Бурхны үгийг дамжуулж исэн хүний ажиллах функц нэсэн байна. Харин өнөөдөр бид нар яг одоо дотор алхаж байна. Та бодооч. Одоо тэр хүмүүсийн иш үзүүлж исэн юм дотор нь одоо бид нар алхаж байгаа. Бид нар одоо мэдээд байгаа байхгүй юу? Бид нар Есүс Христ хизээ ирсэн бэ гэж бид нар судалж хэлэхгүй шүү. 2000 жилийн тэртээ. Хаана? Израильд. Яаж амьдэрсэн? Ээж нь Майр, аав нь Йосеф тэгж төрсөн, ингэж амьдэрсэн. Тэгээд үгсэн. Ийм 12 дагалдагч ийм байсан. Юуда урсан дараад нь тэр бид нар бүгдийг мэднэ шүү. Тэгэхээр хуучин гэрээний иш үзүүлэгч нарын ажиллагаа нь ийм байсан ба. Тэгвэл 2 дугаар Петрийг харъя. Бид нар яаж гэнэ? Бид нар дээр үг яаж гэнэ? Ингэж байгаа. Петр 2 дугаар Петрийн 1 дугаар бүлгийн 17 харах юм бол учир нь түүнийг эцэг бурхнаас хүндлэл ба алдрыг хүлээн авах үед сүрж авсан алдраас энэ бол миний хайртай хүү түүнд миний таалал оршдог гэсэн дуу гарва. Бид түүнтэй хамт ариун уулан дээр байхдаа Тэнгэрээс гарсан энэ дууг сонссон билээ. Петр бол яг өөрөө Есүстэй хамт уулан дээр байсан шүү дээ. Есүс харах нүдэн дээр нь амьд байхдаа өөрчлөгдөөд эцэг дээрээс нь хэлсэн ба. Энэ бол миний хүү шүү. Би түүнийг таалдаг гингүүтээ Петр, Яаков, Иохан гуравт юу гэж хэлсэн бэ? Та нар түүнийг сонсоорой гэж хэлсэн байна. Тэгэхээр Петр тэр үгийг нь өөртөө хадгалж үлдээд ингэж хэлсэн юм аа эцэг гэж хэлсэн маа. Цааш Библи юу айгүй сонирхолтой шүү дээ. Ерөөсөл уншаад ахад. Петр тэр үгийг хэлээг байгаа байхгүй. Харин Матай намайг унших юм Матай 18 дээр байдаг байна. 16 дугаар бүлэг дээр Петрийг зайлсхтана гэж хэлдэг. 17 дээр ч юм уу. Яг дараад нь уулан дээр гараад. Петр, Яаков, Иохны нүдэн дээр Есүс өөрчлөгдөв. Тэнгэрээс эцэг энэ бол миний хүү түүн дээр миний таалал оршдог. Тиймээс та нар түүнийг сонсоорой. Петр болохоор энд хэлж шүү дээ. Яг тэр үг Петрих байхгүй юу ойлгож байна уу? Миний та нарт ярьж байгаа үгсээс хэлэгдэхгүй байгаа үгс нь миний байхгүй сувдаа. Тийм байгаа шүү. Надаа эцэг учраас би танд хэлэхгүй байгаа байхгүй юу? Тэгэхээр Петр цааш нь ингэж хэлж байгаа. Бид түүнтэй хамт ариун уулан дээр байхдаа Тэнгэрээс гарсан энэ дуу сонссон билээ. Бид за энэ хайгуу чухал шүү. Одоо эндээс хараад байна. Бид илүү баттай болгогдсон иш үзүүлэхийн үгтэй үүр цайж үүрийн цолмон зүрхэнд тань гих хүртэл харанхуй газарт гэрэлтэж буй дэнлүүг анхаарах мэт та нар түүнд анхаарал тавихтаа сайн байдаг. Судрын нэг ч иш үзүүлэгчийн өөрийнх нь тайлбараар ирээгүйг юуны түрүүнд мэдэгтэн. Учир нь нэг ч иш үзүүлэг хизээж хүний хүслээр гарсангүй. Харин ариун сүнсээр хөдөлгөгдсөн хүмүүс Бурханаас айлтжээ. За. Одоо ингэж үг ирлээ танд. Та ингэж өнөөдөр ингэж сууж яана юмс яг надад айгүй олон хүн надад тэгж хэлж та миний тухай яриад байсан гэж. Би мэдэхгүй ш би хэний тухай яриад байгаагаа. Тэгээд таны тухай ярьсан бол сайн байна. Би таны мууг үзэх гэж ярьсангүй, таныг олны дунд шившиг болох гэж ярьсангүй. Танд яригдаад таны тухай яриад амьд та ариун сүнс яг танд хүргэж өгч байна л та тэр үгийг. Та авлаа. Тэр үг асан доройдоо юу байх вэ гэхээр лааш шиг байна. Сүмбэлзэх төдийг автаа. Гэхдээ харанхуйд бол гэрэлтэнэ. Гэрэлтэхдээ холын зайн гэрэлтэхгүй. Таны үг бол миний хөлдөх дэнлүү
миний замдах гэрэл. Тэр дааг бариад бид нар тас харанхуй газараар явъя. Явахдаа бид нар даага бариад ингээ гүгэд авах уу? Үгүй. Үгээ унтаа унтарчин, салхи сэрвэлзэн дээрээс нь би. Тэмч сайн харахгүй байна. Бүдрэн нөхрөө ун хөлөө углана. Хавханд орно. Үг ирлээ надаа. Одоо бид тэр үгэн дээр анхаарсан юм ярих хэвээр. Өөрөөр хэлбэл даага бариад алхам анхаарна. Даамасаа. Даа бол ер нь бол нэг 2 алхмыг гэрэлтүүлнэ шүү дээ. Монлоо яад юм бол та мэдэхгүй. Туршиж үзээрэй та нараа. Сонирхолтой шүү дээ тийм үстэй. Одоо бол яг хотод бол лааны зэрэггүй өвчнөө гэрэл асаад одоо шүн чин баг нэвтрдэггүй гэрэл мэрэлгүй хөшиг хааж унтаж байгаа шүү. Тэгэхгүй бол ерөөсөө мэлхийтэл тусаа болохгүй. Ер нь харанхуй газар. Тэр архангаан сая тэр бор уралсан аршаа машаа бол тог байхгүй сайх санаа. Бүх юм тас. Дараа жил явбал ер нь лаа өрөөд аршаан дээр явж үзнэ яад энэ хэдэн метр гэрэлтдэг тийм ээ. Танд үг ирлээ. Та ойлгохгүй байна. Та нэг алхмаас цаашыг ойлгохгүй байна. Та осдохгүй надад өгсөн үг. Би ухарч болохгүй. Яг даашиг ямар мэдгүй одоо энэ нөхцөл байдал юу ч болоод байгаа ямар ч байсан бурхан надад ингэж л хийсэн би тэгвэл энэ үгээр л мяраагаад алхах минь. Та угаасаа тэр үгээс салуул яг унах гэдэг байхгүй. Нүх гараад ирэнгүүт нөгөө тэр үг чинь таныг аварж штэ. Харин дандаа тиймэр байхгүй гэж байгаа. Яг зүрхэнд чинь үүрийн цолмон шиг л байгаа. Гэхдээ үүр хаяарж эхлэхэд 1 м, 2 м, 3 м бүр алсын уул толгод бүх юм ингээд гэрэлтэй болж эхэлдэг тий. Тэгээ би яах нөгөө ингээ явж байсан хүн чинь өөр хаяараад гэдэг чинь үг тодорхой болоод эхэлж байгаа байхгүй да. Үг тодорхой болж байна нэгдүгээр. Хоёрдугаар үгийг ойлгож исэн анхны ойлголт чинь тэлжээ. Ганцхан энэ биш юм байна. Энд чинь бүр ийм ойлголтууд байсан. Тийм байж тээ. Одоо үг тавьсан. Айгүй итгэвчтэй итгэвчж байгаа байхгүй. Тэгээ бүр одоо та бүр ингэхээ байцсан. Бүгтийг алсын бар. Үг намайг тэнд аваачин гэдэг байгаа юм бэ штэ. Тэгээ хэсэг алхаснаа. Бүр тийшээ явах юм бэ. Би харсан чинь ямар гоё юм бэ. Ишиг уултай байна. Ишиг бурхны хажууд ийм юм байсан. Тэгэхээр энэ амьд өгөөд идэвхтэй үг чинь эхэндээ тань лааны гэрэл шиг байж яснаа. Хэрвээ ганцхан та тэр үгнээс дуурах хэрэгтэй байхгүй. Энэ лаа гэрэлтэн гэж юу гэдэг юм. Айчж болохгүй. Энэ үг надад үг ойлгохгүй байна би. Ойлгохгүй байсан ч одоо би дүнгэж итгэж болж байхдаа тэгдэл байла. Үг надад ирдэг байсан. Дуулал 91 байна. Исая 41 байна. Мэдгүй тэр үгэнд нь тэр үг нь хизээж биелээ болох. Исая 54 байна. Хизээж биелээ болох юм. Одоо ч нэг ардын намч гэж юу байлаа. Ардын засаг төрөмж гэж юу байлаа. Тэр үед чи би тамгын нийлээ шүү дээ гэдэг шиг. Юу ч тодорхой биш хахад эсвэл лаа. Тэгэл харанхуй газар. Тэгээ тэрнээс хаш юу байгаа юм бэ? Харин бид нар үгийг бариад яваад ах юм бол улам тодорхой. Одоо зөндөө холыг харж байгаа шүү. Тэгээд цааш нь юу гэж нэ гэхээр зэрэг үүр зайж өөрийн цолон зүрхэнтэй гих хүртэл харанхуй газарт гэрэлдэж үе дэмлэг анхаарах мэт та нар түнд анхаарал тавихтаа сайн байсан. Тэгж л их сайн анхаарах хэрэгтэй болчихж байгаа. Та нэг бүтэн сайдар авсан үгээ битгий хай. Тэгэл за яах вэ? Тэгэл хайцсан чинь дараагийн бүтэн сайдар тэгэл бас элбэг баян бурхан нэгийг өгөх байлгүй гэж битгий бод. Хараа хайдаг хүнд өгөхгүй байхгүй бурхан. Бурхан үг юм бол үг бурхан юм бол бурхан тийм биш байхгүй. Надад амар олон сая яваа үг байгаа. Зүгээр хайцнуудаа маа дараа гэх. Хайдаг хүнд юм өгөхгүй. Та нар утсаа хаяад идэг хүүхдэд утсаа авах уу? 1 хаяла 2 хаяла 3 хаяла 4 5 6 хаяла. Та ямар нэгэн арга бодно ш. За хүн минь хэрэг сэтгэлээ. Чи амар салан байна. Юу нь бол утасгүй бай. Салан байд чи арилах хүртэл. Тэгэхээр бурхны үгэнд тэгж ханддаггүй хүн. Бурхан тэрэнд яахаараа үгээ өгнө гэж юу юм? Үгүй ш. Тэгэхээр тэр үгийг тэгж анхаарвал тэр үг чинь өөрөө тэр өдрийг авчирна гэдэг байхгүй. Нартаа өдрийг авчирна гэдэг. Хараа нартаа өдрийг авчирхаар та байгалийн гэрэл энэ гэрэл хоёрын ялгааг мэдээс. Энэ гэрэл би миний хуучмс толдгүй харагддаг байхгүй. Яг байгалийн гэрэл гараа харахаар тоол мод энэ тэнд тусаасан байс бүх юм харагддаг. Надны гэрэл чих өөр байхгүй тусгал. Өөр гэгээтэй. Тэр шиг та тэр
нар алхах тусмаа өөрийнхөө толбыг, өөрийнхөө болох бүх юмыг, ер нь л бүх юмыг харж эхэлнэ. Тэгээд тэр өдөр мэд гэрэлтэй болоход чи жинхэнэ утгаараа бос гэрэлт учир нь эзний сүнс чиний дээр байна гэдэг чинь болох гэдэг. Үг ингэж байсан юм. Тэгээд цааш нь хэлж байна л да. Судрын нэг ч иш үзүүлэгч хүсээ бичигдэг үү гэж. Хараа бид нар энэ үгийг уншихдаа тэгэхэд бол зүгээр л уншаад байдаг. Бид нар энэ бичсэн одоо энэ Петрийн зүрхийг уншиж чаддаггүй байхгүй юу? Үгийг уншаад байдаг. Хэлсэн үгийг уншаад байдаг. Гэхдээ ариун сүнсээр хөдөлгөгдөд бичиж байгаа хүн чинь тэр үедээ энийг бичиж байхдаа гашуу мэдэрнэ те. Эсвэл юурбусын цав завхлан мэдэрнэ. Эсвэл маш хүчтэй эрх мэдлийг мэдэрнэ тийм үстэй. Тэгээ бичиж байгаа байхгүй. Тэрээ бид нар үгэнд өөртөө бариулах юм бол бид нар яг Петрийн бичиж байхад зүрхэн яаж хөдөлж ирсэн хөдөлгөөн бүрийг миний зүрх мэдэрч эхэлнэ. Өөрөөр бид нар зүгээр унших байлаа байна байхгүй да. Яа, нэр одоо мэдгүй тийм гашууд одоо баяр хөөр одоо тийм сүнсний гүн одоо юмсуудыг тэр ноцтой байдал тэр сериозны байдал үгтэйгээ цуг бид нар лөө ярьж эхлэх байхгүй. Ойлгож байна уу? Тэгэхээр энэ одоо бид нар ном биш болж эхэлж байгаа. Ном биш. Амьд болж эхэлж байгаа. Тэгэхгүй зүгээр ингээ уншихаар бол та итгэдэггүй хүн үргэлж хэлжсэн. Библийг чи уншсан. Библийг зүгээр уншихын тулд бичсэн ном биш л байхгүй да. Яг тэ тэрийг яаж хүн мэдэх вэ? Тэгэл уншсан бид тэр байлдаантай эсгүүд нь сонирхолтой юм билээ. Тэр яасан юм гэнэ үү? Шинэ гэрээг нь шинэ гэрээсэл гэж болдгоо юм уу? Яахаараа шинэ гэрээ юм гिचчихжээ бас. Тэр нь болохоор мэдгүй дандаа л яриад юм биш. Бид нар яриадтай кинонд дургу. Алж шатаал цуснаж урсгаал филм пус пас кис гэж болтой. Угааны юм болоод байгаа юм л та. Харин энийг бид нар сүнсээр хүн хөтлөгдөд бичсэн юм чи сүнсээр хөтлөгдөж л уншихаас өөр аргагүй болчиход байгаа байхгүй. Түр сүнсээр хөтлөгдөд унших юм бол Петр ахыгаа бид нар мэдрэх байхгүй. Энэ хүн чи ийм мэдрээдээс учраас ингэ бичсэн байж штэ. Яана гэж одоо энэ үг чинь жинхэнэ надтайгаа тийжсэн ажиллаж эхэлж байгаа байхгүй. Тэм учраас түүний үг бол амьд бөгөөд итгэвчтэй хоёр талдаа эртээ ямар ч ийснээс хурц бөгөөд сэтгэл хийгээд сүнсийг үе мөчийгээд нугас чүмгийж талтал нэвтрэн орох чадвартай бөгөөд санаа хийгээд зүрхний бодлыг шүүх чадвартай. Ойлж байгаа шүү. Янз бүрээс хүрхгүй та бид хоёрын амьдрал та хоёрын оюун санаа та хоёрын зүрхэнд бие мах бодод хүрхгүй булан тохойч гэж алга. Гэрэлтүүлэхгүй болон тохойч гэж алга. Ерөөсө эвдэхгүй, янзлахгүй, эмхлэхгүй, цэгцлэхгүй үлдээх нэг миллиметр газарч гэж алга. Тэр үгэнд. Тэгэхээр зүгээр үгэнд зүгээр өөрсдөө маа гэж өгч. Маа аа үг минь намайг аав. Одоо би үгийг авч янзалдаг хинбэ. Үг намайг. Тэ Библиэр юу гэж хэлсэн бэ шинэ гэрэнд. Бурхан та нараас тийм хол биш. Үг аманд ч байдгийн адил тийм ойрхон гэж хэлсэн байна. Бид нар Бурхны үгийг ярьж байхдаа түүнтэй хамт л байгаа байхгүй юу эсвэл үгийг ярьж байгаа ч. Бид нар түүний үгээс холдох тусам тэр холдсон шүү дээ. Бид нар тэгж ойлгодгүй. Зүгээр л би өстө гим хийсэн, би ууралцсан, би орилцсан, чарлцсан, би өстө ингэсэн юм чинь тэр надаас хол байна гэдэг. Үг таны аманд байх юм бол тэр тантай хамт байна л гэсэн үг. Тийм учраас бид нар үгтэй хамт алхаж байхдаа ерөөсөө тийм хол байгаа гэж мэдэрдэг байхгүй. Тэгэхээр та түрүүшээ бүтээсээр ярьдагчсан танд хэлэгдсэн үгнүүд рүүгээ эргэн очиж. Энд чи юусан бэлээ хэдэн онд надад ирсэнсэн бэлээ би энийг чи юу өмссөн үү хэрэгэлсэн үү яасан бэ? Намайг итгэж олж яхад бурхан надад яг тэр үгүүдээ өгч шээ. Айхад айхэргүй би бол ингэнэ. Одоо өөр яа санаа зовход битээ санаа зов. Би бол ийм амьдралын маань учрал тохиолдол болгонд тэр намайг цэг зогсоогоод аваа явах өгнүүдээ хийжсэн байхгүй яг яс шиг намайг барьж исэн гэсэн. Хүн болгон тийм өгүүд байгаа шүү. Айхад бидний зоригжуулах үг хэрэгтэй шүү. Зүгээрээ хөшөө чи чаднаа гэдгээс өөр үг хэрэгтэй байхгүй бид нар. Үхтэл гашуудж яхад биднийг өстой үлдсэн амьдралдаа гашуудахгүй бол сэргээж чадах тэр үг хэрэгтэй шүү. Тэгэхээр бурхан хүүхдтэй тэр үгээ өгдөг байхгүй юу?
Бидний сонсголын аппаратанд асуудал байна. Энэ жил биш ээ, өөр жил. Бид нар яагаад хотын сүмд цуглах дуртай юм? Яагаад гэвэл тэр хамт байгааг бид нар мэдэрдэг. Түүний оршихуйн байгаад байгааг мэдэрдэг. Тэгээ бид нар одоо оршихуйнд нь баярлаад тарвалцаад байдаг бэбинүүд баймаргүй. Энэ оршихуй юуны тулд энд байгаад байгаа юм бэ? Юуны тулд тэр намайг өөрийн шүүдэр шиг оршихуйгаараа баян тэнхрүүлж титгэдэг. Юуны тулд бэ? Тэрнийхэн төлөө амьдрий. Амьдтай. Би маш олон зүйлийг та нарт дурдж хэллээ. Дандаа л миний зүрхэнд бодогдчихсэн зүйлүүд аа. Болж игэл ихэнх нь таны зүрхэнд орсон байгаа. Зүрхнээс зүрх өөрөө ярьж байгаа учраас таны эмлүүчин биш зүрх рүү чи илүү очсон байна. Би та нарын зарим нэг шийдвэрийг бүр гаргаасаа гэж хүсэж байна. Би дахиж хизээч ингэхгүй гэж. Тийм байгаа аахгүй. Магадгүй зарим чинь би дахиж хизээч айхгүй. Би дахиж хизээч одоо юу байх вэ? Би гэрлэлтээс айхгүй. Би санхүүгээс айхгүй. Би өөрийгөө голдог бодлуудыг би дахиж хизээж бодохгүй. Ер нь би дандаа яхаар өөрийгөө голддог. Би одоо ерөөсөө ингэж байнга хүнтэй тэрсэлж ийдгээ болно. Би ингэж хүн юм хийхэд дандаа өөдөөс нь юм хэлж ийдэг. Энийг би болно. Ер нь өөрчлөлт айгүй ч юмас эхэлдэг ш. Би ингэж харсан үзэгдсэн болгоомлогоо хар яар гэдгээ болно. Ер нь ийдэг байна. Яа би ер нь үзий вэз. Яага болохгүй гэж өөрийгөө сорий. Ханарын зарим ч айгүй жижиг юмнууд дээр маш том шийдвэр гаргах хэрэгтэй болсон байна. Бид нар ингэж чадахгүй байгаа учраас амьдралын зүгээр аасан юм дээр л ноцолтол унаал босоо яваад байгаа байхгүй. Би айгүй олон жил ингэж амьдрал одоо би ингэхгүй. Олон жилийн турш би өөрөө чухал байсан одоо болно. За хэнийг чухал болгох вэ? За одоо гэр бүлтэй бол за би эхнэрээ чухал болгоно. Би нөхрөө чухал болгоно. Ер нь нэг тэгж амьдрий. Библиэр хэлсэн байгаа ш. Уулан дээр заасан сургаал дээр чи хөршөө өөрийн адил хайр. Хаан сургаал гэж байгаа ш. Эцэг бурхнаа хайр дараа нь хөршөө өөрийн адил хайр. Цаад хуулийг зохиогч чинь бол мэдээд байгаа байхгүй. Бид нар хаанч итгэж байна уу зүгээр итгэж байна уу? Тэнгэрийн хуулийг тэрсэлж амьдрах юм бол яах вэ? Хууль зөрчсөн хэрэгт орно ш. Би танд тийм за энэ бодлыг та гэрийн даалгавар гэдээ авчих. Хөршөө өөрийн адил хайрлаа. Бид нар дахин энийг суурийг тавихгүй шүү дээ. Хөршөө өөрийн адил хайрлаа. Яг хажууд таахгүй. Урнаа ээжигээ яг өөршөө хайрлана. Урнаа юу хүсдэг? Урнаа яамаар байдаг. Яаж амармаар байна. Яавал дуртай юм. Тэгээд тэрийгээ биелүүлэн гүйцэтгүүлэхийн тулд ямар хүчин зүтгэл гаргадаг юм. Яг бидний хинч штэ. Хүн над руу хурж "Сата чи юу нэ ста ийм тийм юм гэж дургу штэ." Тэгвэл би бас тэгж хэлэх дуртай байх хэрэгтэй юу юм. Яг өөршөө хайрлах юм. Нэг үзье. Магадгүй бидний зарим маань амьдраа сурцсан маа. Гэр бүлийн хэрүүл юу юм? Энийг яавал би өөршөө хайрлахгүй байх вэ гэж үздэг. Би л аягүй чухал. Миний дүү. Би хохироод байна. Би эрхэм. Би сайхан. Чи л олж харахгүй. Хэрэг чи тэгж боддог бол тэр хүнийгээ өөрөө вэ ингэж бодчихгүй. Чи өглөө сайхан унтчих чи хүн үржил. Басаа чи одоо гэвэл дургу. За тэгвэл тэрэнд бас хэлгээ. Яа, сайхан унтчихна да. Би яасан бол сайхан унтахгүй. Тийм учраас сайхан унтдаг. Тэгээ унтуусараа битгий өхүүлчээрэй. Гой сэрэг хүн таны гой сэрэг та баярлах уу? Хатрич хэлээд "Басараа миний охин бозорээ сайхан охин нь гой те." Яг тэгж ханддаг үгүй. Үцүү зүмөр. Одоо ер нь хичнээн их үг яриад та бурхан минь. Ядаж ганцаар нь амьдрмаар ш. Би нэгээр ч амьдраа гэж хэлэхгүй. Амьдрсандаа ч бид нар энд ирсэн байна. Гэхдээ л заримдаа бид нар элементарны юмнуудыг аяг хайдаг байхгүй. Тэр чинь аваараад он жилийн эцэст юу болох вэ? Нөгөө их босгож бүтээсэн бүхнийг нураах юм болно ш. Зүгээр л хөршөө өөрөө адил хайрлаа.
Би өөртөө юу хүсдэг вэ? Отгоод хүсье. Би өөртөө юу хүсдэг вэ? Одноод хүсье, жигүүрт хүсье одоо тийм. Намайг хүн яаж хүндлээсэ гэж хүсдэг. Би бусдыг хүндлэе. Яг хэн байх нь хамаагүй шүү. Яа, готмаар Монголд их болж ш хартам байна. Зүгээр нэг хүн дайрчаал тэгэл зогтуу байсан гин, бичгэрэн төв байсан гин, тэр өөх зохистой байна л да. Эхнэр хүүхэдгүй гэдгийг их тод хэлж байгаа байхгүй. Эхнэр хүүхэдгүй согтуу тээврийн хэрэгэл жолоодох зөвшөөрлөө явж ирсэн учраас тийм хүмүүс бол ер нь болж игэл хурдтай тавьж байгаа джипэнд орж өгчээл зүг юм байна гэж хэлж байгаа. Бид нар ийм л нийгэм дотор байн ард түмэ. Бид нар тэдний нэг болох хэрэггүй. Хангалттай байна. Би юу хийчихвээ үсээ зулгаагаас суух аавын хүү олдохгүй. Энэ хүний архичин согтуу байх нь хамаагүй. Би хүн алчсан ш. Тэр хүн чинь хин нэгний хэвлэгээс унсан байгаа. Тэр чинь хин нэгний хайртай хүн нөө. Тэр чинь хүсэл мөрөөдөл зориг байгаа. Тэр хүн шиг мөрөөдөл байж болно. Тэр хүн шиг машингүйч гэж. Хотын сүмийнхэн би та нарт тушаая. Би бинийгээ эд хөрөнгөөр нь битээ шүү. Бачаараа тэрийг ядууд ороо гэж битээ бод. Битээр баян хүмүүс битээ санаад битээ ирсэн. Хөрх хамт энэ хоёр ядуу мөнгө цаасан хөрдгөө чаваас түрээсийн байранд амьдрал. Та нар битээ тэгж бод. Энэ чинь аюултай шүү. Нэр би тоглоомгүй би танд хэлж байна. Таны бодол арилга хүртэл битээр түрээсийн байранд байсаар л байх бол. Би өөр нь баагэд хэлсэн. Ер нь баагэд болио. Түрээсийн байранд амьдрий. Энэ балиар яриад дарагдтал амьдрий. Харъя ер нь. Бид нар бие биенээ ямар хачин ийм хэмжүүр эдийн засар байх ёсгүй ш. Тийм биз дээ. Дарий, дамбар, дарий, баян ушинд амьдардаг. Дарийтай би ер нь 10 минут л уулзнаа. Би тэгж бодвол энэ ямар ёр юм бэ? Тэг та нарын энийг ч гэсэн би ингээ ялгцсан те. Үлцэт хороолд амьдрал ятаргаал. Би танаа би энийг ингэж бодохоос айдаг байгаасаа гэж хүсэж байгаа. Бид нар ямар үнцэнтэй хүмүүс вэ? Энэ бүгд ёрын. Та өчигдөр тэгж боддог байсан бол өнөөдөр гимшээд бол. Бид нар бүгд бие биендээ ирэх юм. Хүн миний амьдралыг шүүхээр би гайхдаг байхгүй. Яг би амьдралдаа туйлаа хайртай. Миний хүүхдүүд, миний нөхөр мэдгүй яастаа үнэхээр би бол юугаас дутаагүй. Хүн нэг намайг дутаад ингээ яриад байгаа би гайхаад байхгүй. Би юугаас ч дутагдгүй. Хаач юугаас ч дутагдгүй. Таны амьдрал таньдаа сайхан биз дээ. Тэр амьдралын юмтай юмгүйгээр бие биенээ шуух муу ёрын юм шиг танд санагдахгүй юм. Бид нар ийм шүүлтүүрийг тогтоохын тулд ийм олон юмыг туулж гарч ирээгүй. Тэгж ярьсан ярианууд чинь миний сэтгэлийг их өвтгдөг гэдгийг танд би өнөө өглөө хэлье. Намайг их өвтгдөг, намайг уйлуулдаг. Гэхдээ би энийг бол тэрхийг хүсэхгүй. Миний хэмжүүр өөр. Би биенийхээ талаар тэгж битээ бод. Яг битсэн мааш. Цуглаанд чинь хин нэгэн баян хүн орж ирвэл та дээшээс үү. Манай цуглаанд дундуу баян хүмүүс орж ирнэ. 13 байтга 20 хуруунд авттай. Дээшээ. Оюутлагын захирлын дээшээ. Тэгвэл тийм зүгээр нэг тэнэмэл хүн явж байгаа ер нь амьдралаа өөрчлөе доо. Бурхан тэтгээгээд ороод ирнэ. Чи юм наанаас суувал захистай. Муухай үнэртэй битээ тийшээ. Тэр захирлын ажил суул захирал суухгүй гараа явчихна. Ийм болцсон сууж явах үед нэ. Бүгд дээшээ явах. Бүгд дээшээ. Та дээшээс тэнд очиж. Яагаад би энтэй зэрэг за уучлаарай манай цуглаанд зэрэгцээ суудъя. Үхлийн өмнө бүгд зэрэгцэхтэй яг адилхан. Үхэл хүртэл ялахгүй байна шүү. Йоо энэ ч бас баян юм байна. Энд жоохон амьдруулчих. Үхэл тамаагүй байхгүй. Баян байна уу ядан авлаа ш. Зүгээр үү те би? Би энэ зоохгүй идэх үү? Хэрэггүй зовлоо. Тавстай намайг дагаад хэлээч. Хайрт аав минь ээ. Юр бусын эцэг минь ээ. Эрхэм нандин бурхан минь ээ. Таны үгийг би хүлээж авч байна. Таны зөвхт байдал дотор. Таны ариун байдал дотор. Гүн даруусалтайгаар амьдрна. Таны үг ихэндээ дааны гэршиг байж болно. Би анхааралтай тээх юм бол зүрхнээсээ салахгүй байвал
Амнаасаа салахгүй байвал. Өдөр ирэх шиг улам тод болох болно. Би хотыг харна. Би их зүйлийг харна. Би таны төлөвлөгөөг танина. Учир нь таны төлөвлөгөө. Ямар ч гайхамшигыг төлөвлөөгүй. Ямар ч гар хохирлыг төлөвлөөгүй. Надад зориулсан өөрийнхөө төлөвлөгөөг та өөрөө мэдж байгаа. Надад итгэл, найдвар, ирээдүг өгнө. Би тэгж итгэж байна. Би бүрэн ойлгохгүй байгаа ч гэсэн би танд найдаж байна. Таны сүмд найдаж байна. Таны өгсөн хүмүүст найдаж байна. Би хизээч замаасаа гарахгүй гэж танд итгэж байна. Амен. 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 За, усан та нарыг эдгээр өрөөгөө зөндөө их ярих болтгоо та нарт. Сайхан амарцгаараа.